гэрэл зургийн чинь ялангуяа баримт гэрэл зургийн хамгийн гоё юм нь юу вэ? Юмиг тоочж биш, юмны мөн чанарыг харуулж чаддаг. Пянхас анх Монгол дээр Улаанбаатар төвчлөлд Пянхас төв төр актуаль Францын соёлын сургуульч нэг житгэн голтур зал биш. Аймсын царах. Тэр бид Пянхас бидгүүр төвчлөдлийн хэдэн туршлын баримт шаарсан халуун дээр өрөөнд шүнжөнгөө тэр Монголын тухай юу ярьчмарч сууч. Манай энэ чинь армийн гаралтай Орос тэгээ Франц иргэн болцсон юм шиг байна. Франц иргэн болчих. Фямхасви Магнум давсан гол ажил нь Санкт Петербург гээд утгалж байгаа. Утгалж байгаа зургийг авчихсан. Тэгээ Магнум дэрс. Тэгээ Магнум дэрс тэр яг тэр фенхас ч өөрөө ер нь яг юм киноны зураг авдаг өөрөө яг урлаг юм тэр дин мен яг нэг юм урласаа тэр тэр киноны тэр киноны тэр мэр фенхас өөрөөх нь суур наймар фенхас өөрөө тэр японоос фонд авсан зураг бас гоё шүү дээ тэдэр юу үйл явлаа. Тэгэд тэдэр Манерич ангид Оросодны нэг Тартарковсктэй адилжсэн. Тэгэд Монгол төрөөд Францад адилжсэн. Францын явагар гинт Монголчуудыг харахтай зүлтемэрчлэлтийн үүддэр халахгүй штт. Аа яг яг тийм байна, тийм байна. Аа тэгэхээр биднэртэй ингээд тэр чин хөдөө бол за Манерич дунд гов явсан Улаанбаатарын захудаар явсан. Тэгэл ингээд тийм 6 м Тэр мэрчин ингээд юмнд ханд хандлага ба штэ. А гэтэл маньюсын жишээл одоогийн залуучууд юм уу одоогийн байж байгаа хүмүүс би ингээд одоо одоо ингээд ер нь ингээд нүд нээсэн бэлэ штэ. Нүд одоо ерөөс нь ялгаа харалдсан те. А гэтэл яг тэрэн дээр юу дутаад байна вэ гэхээр яг үндээлэхэд ингээд юмнд ханд хандлагын дутаад байгаа. Ямиг мөн чанар, ал суур, зориглаа тодорхойлчих таг. Зүгээр ингээд юм хараад ингээд оо гоё вэ гоё вэ гэд илээд байгаа хаха Тэгэ ер нь хамгийн гоё ташаалтай юм нь юу штэ сониндэр хөвлөх гэдэг зурага Тэгэ залуучдын сониндэр ирээл дадлах юм гэдэл увсан шагдур гоё төр очин гот манай Германы практик гэдэг аппратстай практик гэдэг аппарат нь юугаараа илүү байсан бэ гэхээр жишээлбэл оршин женит мини чинь джафрагмуудын дандаа мануал байл л гээчтэй. Одоо өрцгийг нь дандаа гараараа ингэж тохируулж яг гэдэг харанхуулчихдаг штеп. Тэгээ. Тэгэхээр практик бол тийм байхгүй шууд ингээ гэрэлтэй байжгаад 11 мкг хийцэн байжгаад шууд дараа нь автомат нөгөөтгэн ажилтдаг. Тэр мөр чинь ингээ амар шин дэлжэл байгаа юм байна. Тэгэл Манцамагийн хантаа очиад уулцсан чинь зүүн дөрөн гарсан чинь Манцамагийн би одоо бац өх өдр төр очив чи юу аа мандэр чи ингээл 35 70-ын зүнт зүүн дөрөн яа дүү гэх ингээ хараа нэг дотор даван дор юм таа Монгол улсын нис чи Удаан бадра ердөө нэг За сайн байцгаана уу сонсогчдоо. А манай Улаанбаатарас ярьж байна подкастын цаашын хоёр дахь удааラル аль биесээр хэлж гээ. Тэгээд ерөнхийдөө яг дараалалар бол 22 дахь дугаар гэж авчихгаа. Тэгээд манай өнөөдрийн подкастын яа да ерхэм зочноор Монгол усын соёлын гавд төлөлтэн гам агентлогийн үсгэн байгууллагын нэг болох Цацрал тах манаас хүрэлцэн ирсэн байна. Гэрэл зургчин гэдэг юм мартчихлаа. Тэ гэрэл зургчин а үнэн саньний фотосоролцолч тасан гэж ярих байна. бас юм бас. Тонс энэ байхгүй байгаа шүү дээ. Тэр нэг шим байхгүй л ба 30 40 жил болчихсон. Тий. Тэгээд өгтөр өрлөгийн хүлээ авч таа өрлөцөн ирж яриа өгч байгаа танд бас юуны баярлаа. За баярлалаа. Өдрийн мэнд хургийа. Танд өвлийн дунд сарын шиний 38-ны мэндик хургийа. Дунд цар болчихсон мөн тий. Маргааш шиний нэг адаг сар хятын цагаан сар аа нэр өтийм тийм бай нэ хятын цагаан сар гихгүй юм ер нь бол яг энэ штт би цагаан сарын тухай өөр ихе бадлыг ярьчих уу аа тий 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 гоос төрчээ тэр ерөөс энэ юу ихгүй онто толл гэдэг чинь ерөөсөө одоо хүмүүс сохос хийдэж штт аа тэгтээ энэ нэг монголчуудын юм энэ одоо сарны толл штт энэ одгар гисэн ихсэр одоо яагаад ингээд толж байгаа юм ихгүй те Шийдл гэргөөний тодорхойлолт эсвэл энэ юуны тодорхой юугаар яалгаад та яагаад гэдэг. А тэгээ Монголын хагаан сар шийдл хэтийн тодорхойлгой яагаад яалгаад гэдэг. За нэгдүгүрт энэ нөгөө газрын бүсчлэл байж тээ. Бүсчллэрээ болоод одоо юу гэдэг. Манаач 24 үргийн одоо хэд ч 50% 50% хэмээн нүлэнгээ. Батэр миньгийн зам. Тэ нөгөө нэг юугаар болоод хойшогоо бүтэн Манаахыг нөгөө Бээжинд юу яаж хад одоо шилбэл Чингис хааны үеэс ч юм уу сэлбэл Хулиан хааны үе шар зургаа хэрглэжсэн энэ төр гээд Бээжин Бээжин гэхтээ ч хятад улс гэж юу байлаа юуч гэж юу байлаа Монгол улс л гэдэг төг. Тэгээд Дэлхийн тэр жирээд шилбэл энэ 100 автгач тэр зэврэл Монгол улс байл шүү дээ. Тийм. Тэгээд улсын нээсэл нь Бээжинд байдлаа тийм үү. Тэгээд Юан гүрний үе чин тэгээд тэгээд тэр чинь тэргээрээ бас юм хараа штт. Гэхдээ ингээд А гээд ер нь яг монголчууд ягаа сүйлий бид яг энэ тоолол үйлдүүлсэн бэ гэхээр шилдэл хятад монгол хоёр хойло маньжгэрний дардалт гэжээ. Тэгээ манах ягаа 11 сарын 20 12 сарын 29-нд ягаа зарлсан бэ гэхээр 12 оны 1 сарын 1-ээс өрсөж гэдэг юм. Өрсөж нэгдвэрт яа юу гэхээр маньжгэрнээс монголчууд төрүүлэх гэсэн тэгэнгүүт эн чинь нөгөө нэг гүгэнт болчаагүй юм уу швэл яагаад гомголцоотын швэл хүмүүсээ олон жид бэлдэж эхэлсэн бэлдэж хийж исэн хүмүүсээ үйлцэн тэр богдын л үндэнгүүч нь тэгэл 12 сарын 29-нд монгол улсаар зарлан готал араараасаа ингээл цуураал гарч эхэлж байгаа хгүй тэгэнгүүт юм гэдэг он тааллыг одоо төгсвэнтийн тоолол тоолоод тэгээд тиймээс тгийж яах сугаа гэл тэг чи зэрлэг гэрхэж Тэгэхээр жишээлбэл тоололлын хувьд бол ингээ манах одоо төгсөв энэ тийхаар явнаа. Ингээд ингээ зэрдлэг мэрлэг ч юм уу одоо итрийм баг. Аа тэр зэр чин бүр богдын аймаг гоё юмнууд нь бас юу гэдэж штэ. Дэл хувцсан штэ. Жишээлбэл манжин уугийн одоо дэл хувцсан жишээлбэл ингээ дэр үений радиодын чэйжин дээр нэг юм дүрвэлжийн байдаг штэ. Тийм тийм тийм. Тэр юу тэгээ монголчуудын тэр нэг өмсөх зүөх жишээлбэл тийм юм хумиг бол бас хуульчлаад гарчих. Тэгэхээр Монгол тусгаар уусвалсан гэдгийгэ зарлсан зарлж яахгүй ялгарч яахгүй тийм би альваа улсууд гэдэг шүү дээ ер нь улс гөрнүүд өөртөө бие балангод тоолол цохоод эхэлдэг шүү дээ нэг тиймэрхүүл байхгүй а тэрнээс биш а зүгээр нөгөө нэг сарын зүрүүтээ мөрүүтээ энэ төр гэл хүмүүс одоо ингээл чийлт бодлого маргцдаг шүү дээ зүгээр энэ а гэхдээ яг нэг сараар л зүрдэг юм жишээлбэл Монголын тооллогооор 21 хоног орж зүрдэг ба тэгвэл ингээл бүх юм тэнэг болоо явчих шүү буруу болоо явчих Яг нэг сар зүрх гээд болов яг шийдэллээ за бүс нутгаараа төгсөөнтэйхаар Монголын одоо югдгийн хайдвар яг энэгээр үлдснээр бол нэг сар хайшаа байхад ер нь бол цавиагаар юм уу цогцоол Монголчуудад яваасан тийм л байхгүй тиймээ хаврынг ухтж байгаа хаврыг ухтж байгаа нэгэн баярतलाараа бид нэр хаврын баяр майр гээл цагаан сар чинь хаврын баяр болдгүй ч гэхдээ тэгэхээр яг тийм одоо улс төрийн зорилготой л байхгүй Заг юу юу одоо 1900-д 10-р оны үед яг ингэж зөрүүлсэн гэдэг юм байна лээ. Тэгэхээр энэ яг үнэн үү те? Уг богдий юун дээр чи одоо ингэж тэр цаан сармарын дөрөв. А тэрэн дээр чи бас ингэж тэнчээ чин Монгол тэ? тэн чин тэгээ 11 онд тусгаар тогтнолоо зарангууд яг одооных шиг сэргүүстэн тэр үед ч байсан байхгүй те. Тэгэнгүүт монголчууд одоо яа гэдэг хуучин тэмээрэ тэмдэглэжээс одоо ингэж тэмдэглэнэ гэд хэлчихээг тэр чин эсвргүүцж байгаа хүмүүс бас байж л байсан байх. Яа бид нар өдөр бүр хайтлын өнгөрсөн юм бүгд дээр нэг юм жигд бүгд юм байсан бүх тардан байгаагүй. Ерөөсө одоогийн цаг үеч гисэн бүх юм нэг тийм дардан биш шттээ. Гэтэ яач ч байсан юм дандаа нөгөө нэг зөврөөгөө зөврөөгээ эсвэл сайжрах тал руугаа хандж явдгаа гэдэг бол энэ хүний нийгмийн зүйтгтлийн юм. Бидгээр яг энэ дээр болоод нэг маргаал эсвэл ухаантай цэцнээ гаяхулаад мэддэг мэдлэхтэй мэдлэкгүй гэдэг энэ зүгээр зөксүүлч л хийж байгаа хэрэг. Тий Монгол гэдэг бас нэрээ өөр шүү. Яг монголчууд ингээ өөрийнхөө төрлийг хийж яаж шүү. Олноо өргөцнээ гэд нэрлэе яа гэд тэр үе жадла тэргээр нь л явж байгаа гэдэг юм байна. Сансагчтад нэг жоохон ойлгохын тулд та хэрвээ инсэн бол гэх зүгээр нэг хальт ярьдаг хөө. Одоо жишээлбэл За Манжийн дарлалаас яг манай 1911 оны 12 сарын 29-нд яг Хятадын тал 1912 оны 1 сарын 1-нд үлээ яг тусгаарлах гэж байгааг мэдэнгуут тэрнээс өрсгөөл дараа нь Хятадын араас өрсгөх юм бол Хятадаас ол юу гарчдахгүй гэдэг нэг тийм одоо болгомжл байсан байдаг шүү дээ тийм. Тэгэхээр энэ өрсөссөн байдал нь олол ингээд түрүүлээд бид нэр зарлцсоочраас ингээд давуу тал олдчихсан. Одоо нөгөө тийж ярдвэж дээ одоо Хятадын 100 жилийн коммунист нам 100 жил болж байгаа. Манай хальвшээ 100 жилийн 101 жилдээ явжсэн гэдэгтэй байна шүү дээ. Яг гоо Хятад коммунист гээх юм бол бүгд нээрэн төвтэй дээд орсон чимүр 49 он. Тийм шүү дээ. Манайх цаа 24 он ихэрч юм. Юу нailail таараа манай хайнаа байна уу? Зайхан. Өөр Монгол чинь 47 он төсөөлөлтөнд зөрөлсөн. Аа тийм үү. Хятад болс 49 он зарлж хахад Өөр Монгол очин 2 жилийн орддог. Аа тэгээд ер нь зөвөр би ингэж боддоо шүү дээ. Одоо богдхан шил геймэнд очирч зүггүйл 29. За өнөөдөр зарлч ийгэл одоо юу гэдгийг геймэнд суугаа шийтжээг багх л та. Тэгэхээр яг 11 оны хувьсагт надад миний мэдхэр бол айгүй их тусалсан хүмүүс нөөөрлөгчнөр байдаг байхгүй. Хайсан гүн тэр үүсээ тэгэл тэр удаан анх тэргээл баахан хүмүүс явсан байдаг ч мэднэ үү тэд дөргуудууд байдаг ч тээ дөргуудууд оос дөргуудууд төсөө ёонууд ингээл ер нь л үйлдвэрлэгчид нар Монголын одоо энэ тусгай технологиг зарлах хэрэгтэй байна тэрний чинь урд одоо жишээлбэл манайхан Тэмийм мира нууцаар Орос руу яваад тусаар тагтлаа яавал жишээлгүү даалгам зэрэг зэрэгтэйгээс юм хүмүүс бол зао. Эндээс 12 11 оны 12 сарын 29-нд зарлж байгаа боловч яг энэ процесс урд нь одоо хийдийн 6 7 оноос эхэлсэн байх юм уу эсвэл тэр нэг юм ч юм ярьд бодож исэн нэг юм цогц юмуд нга үр үрлэлд нь гарч ирж байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ процессыг болоод үү үеийн хүмүүс хийж исэн байгаа юм байна. Жишээлбэл тэрднэр зүйтэн тэгэл маггүй ярьж болохгүй манжи амбнаас юм аа нуун цухтаан тэгээл монголчууд болсон сүмхийн ингээд богд дуулн төр бурхын ааманд шашин хорхын ааманд хараа шараараа тус тустаа уулзж яриалт ингээд ямаа билдэж штеп тэгээд 12 сарын 29-нд зарлах гэжтэй энэ төр гэдэг ширээр бовдхан одоо тэр зарлаг гаргаад хэлж байгаа боловч нан маш их нан маш их л байгаа тэр мэри чи яарэ шидцэн байна тийм байна тийм байна тэр байхгүй тэгээд жишээлбэл хатад тихгэхэд яах шиг байж таа. Тэрнээс өмнөх юм яа илдэх антер гэдгийг бол ярьцсан байх хага. Тийм бах тий. Хатад жишээ нь 12 он биш 13 дөрван он гэсэн бол манаг гэсэн дагаад жоохон алгуурлахыг үүсэхгүй тий ганц нэг. Яахч байсан юм мэдхгүй шүү. Тийм ээ. Тэгээд нэг түүхий чамгыг бол тихвээс тэгсэн бол ингэж үүсэх гэсэн. Тэр үрээ болцсан ямиг бид нэр эргүүлэхгүй гэж тий тэр бол дэмий ярил л да. Тэгээ нөгөө муухай үг үйд шүү. Хэрвээ гэж ярилвл Тэг хэрэгэ гэдэг үү байгаа даа шүү дээ. Үнэн үнэн. За за тэгэл үндсэн асуультаараа яриагаа эхлэе гэж бодсон. За одоо зурагч нарын үндсэн ажил руугаар. Тэг. Нэг үеийн төөхч болчихсон. Тэгэхээр таны үед одоо Улаанбаатар хот яууул ирэнг юм. Тэгэхээр таны үед яг Улаанбаатарын хамгийн дурсамжтай хинсэн газар болон а яг өнөө цаг үед тэг 23 оны байдлаар яг юм хартиуулсан л асуудал та. Аа тийм таалагддаг газар. Ямар газар вэ? Одоо гудамж талбайч юм уу, дэлгүүр хорошо, барилга байгууламж, эсвэл ажиллаж байсан газар, сурж байсан сургууль юу ч вэ tie. Нэг нь бол илүү дэхээр дурсамж дурсамж талбай гэхэр илүү баг наснаас гэсэн үг. Аа нөгөөх нь яг өнөө цаг үед яг таны одоо яг одоо өнөдр харж байгаа өнцгөөс гэсэн үг л дээ. Өнхой орсон цагаас л гэх баг л та. Яг тэгэхээр хүн нэг ихе нүдэ одоо юу гэдэг вэ? Бид хэдэн оны хүн энэ төр гэдэг Би одоо ч яг энэ дüng төрсүй юм уу маяг хэсэгтэй юм ярихгүй uitzтэй. Ухаан мэдрэл суугаад ингэ тоглож өссөн байсан байсан гэдэг. Одоо 5, 6-аа таагаас хаач юм уу те. Би 5, 6-аа таагаас маний яг өссөн газрыг үлээ одоо хүнсний нэгдүгээр дэлгүүр шүү дээ. Тийм. Яг тэрний урд талын баринд. Одоо тэр холбоо нь 48 гэдэг юм. Нэг Гевсэг биш. Гевсэгтэй юм баруун талынх нь. Аа. Яг юм тууштай. Барилгын зургийн студи арт татлаасэн. Аа нэвэ оргөө. Бидсэн миний яг хамгийн дуртай биш. Тэр нэг стрит тэр архитектур дэр араас нь харах юм бол архитектур хийц мэдэв үнэн гоё байшин тий. Яг өглөөний гол шиг тий. Гутлийн өрөө шиг тий. Тий яг тэмэрхүү стейлтэй. Тэгээд стейл нь их гоё тэр юу та тэр байшин. Тэгээд хамгийн гол манай Башингийн баруун хайдт яг хайдт нь гал командын одоо 10 дугаар анги гэдэг болчихсан. Тэр сай нураацсан тий. Сайн нураагаад. Шинэлээ барьцгаав. Төв гал команд гээд тэр өсөө. А яг тэрнээс ингээл цаашаа баруун тиш хаашаа хойшоо шууд юус гэр хорвол хятын годомжнут. Хятын нэг нь 9-ийн годомж годомж энэ тэр гэдэг. Баруун тав нураацсан тий. Яг кесэрсүм хөртлөчтэй. Кесэрсүм кесэрсүм бас хойшоо. Тэгээд гандан мандан гээд яг үүн чих хөдөв. Шот хөдөл гандан гандангаас цаашаага хөдөлөөсөн шүү дээ. Чин 3 4 дөрөөр араас 3 4 дөрөөр байл та нартай амир сони юм ярих уу. Сэрл киноны хамгийн сүүлд нэгдэл нөгөө нэг сэрл кино дэр нөгөө имж ягаал аав нэг нэгдлийн адуучин болол нөх олон адуу ингээл туугаал чичгэн дундуур яваал нөгөө орс имчэж нөгөө хидтэйс ингээл цэцэг түндигээр яваад нэг ийм зур гэдэг чинь нэг тийм сонгогдөг социалист зэлийн нэг кадр байгаа яг серлгэн байна хамгийн сөүл. Тэрийг Баян Ушөний баруун салаанд авсан гэдэг. Тэгэхээр чинь одоо дүн гэж Баян Ушө гэдэг чинь одоо энэ үхүүн дээжтэй. Тэр мэрчин тэхэд тийм жилүүд жилүүд зэрэг одоо тэр цэцэгэн баарна гэсэн үг шүү дээ. Тийм онгоноор тэмэрэ байжээ. Аптаар хэлэллэл айн шиг. Одоо тэгэл эргээд ингээд бодохоор чи ингээд юмнууд харьцуулж ярахаар те. Тэгээ би бодд тийш чи юу нэ Монголчод амар яаруулах гэж. Нэгдүгээр л манай Монголын асар хурд өсөлтөж байгаа байхгүй. Одоо нэг хүний амьдрал одоо 2 3 үе тоолдог те. 25 аартайхан бол нэг за 3 үе дуусал өнгөрч шээ те. 3 үе дуусахад бол олох газрийнх нь нэх аль хэдийн өрштгдггүй өнгөрч байгаа газрууд их байхах ханд. А жишээл яг манай Улаанбаатар хотод бол галзуу том өрштлөлт нэг амар хурдан хийчих байхгүй. Тэгээс сүүлийн ерөөсө 10 15 жил бол сүүлийн 15 жилийн дотор барилгажилтийн үед бол асар том өрштлөлт. Одоо та хэдийн авсан нөгөө зургууд, хатын зураг харахаар нэг өндөр барилга, соёлын төв үүгөлээс байхгүй тий. Тэгсэн централ тавар плюс скрайв соёлын төв, соёлын төв үүгөө чинь хит донд 88 88 аа 88 он гэхэд одоо энэ зарим төрөөг байхгүй яг төрөхгүй юм биш шүү дээ дөнгөж дөнгөж ингэдэ тээ яг тэгэхэр шилний соёлын төвөргөөгийн анхны би яг соёлын төвөргөөг барих гэж байгаад би тэгэхэд 88 онд үнэн санд адил чсэн соёлын төвөргөө чинь уулна яг тийм дөрвөн байшнтай Соёлын төв рүү гэнэш шиг байсан та том юутай гандан дээр бүрэгдэх ирсэн. Аа, зөө зөө. Амар том юутай. Тэгээ амар том проект үсэн. Тэгээ тэрийг нь болиулаад тэгээ тэрний чинь юу ягаад жижигшгээд ингээд тэрний бараг 41 нь үл тэгээ н Соёлын төвг 88 онд өрсөн гэдэг. Гэтэв үү өшөө бас нэг ажилчтан зориулж барилга барьсан шүү дээ. Нэг 13-3 өндөр чинь. Аа тийм тэр чи яха одоо яг ажилчтан зориулж гэжтэй. Тэр чи зүгээр соёлын урлагийн ханд барьын өгнөл гэдэл 13-р төр 3-ын байшин барьсан байт. Хацаахын нэг авсан гоё зураг гэсэн. Нөгөө нэг номрын төрлөөс бас яг тэр 2-р тоо юмлийн гаднаас авсан юм шиг байна. Манай гэр яг хажуу тахын байсан юм байна. 4-р өөр юм. 4-р өөрт. Аа. Тэгээд тэр чинь яг 3-р өндрийг барьж байгаа зургийг таник авсан байдаг тийм ээ 88 он гэдэг. Яг тэгэхэд чимэл авчих. Тийм. Тэр ав чинь тэгээд яг нөгөө тэгээ юу гэдэг. За чиний нөгөө асуулт нь чи асуулаа. А тийм. За эхний эхний халууруулаа багийн багийн байшин тий. Тэгээ багийн байшин нэг дүүтлгүүрийн тэр одоо тэр холбооны 28 го тэр байр тэр байранд одоо чи хонхоо мэтэрл орсон цагааса тэр. Тэгээ хамгийн гол нь тэр үед одоогийн яг тэр 2 сая зам байш та. Тэнийг барьсан биш. Аа. Тэгээ яг ингээд тэр гудамж яг тэр чигээрээ ингээд явдаг. Би яг тийм ч их хэцвүүд өгөөсөн Яг нэгдүгээр дэлгүүр урдлын юугаар ингээд мянган дугатай одоо жишээлбэл мянган дугуй гэхээр таанад мэдхгүй нэг юм хятадын нэг мотор дугуй бай мянган дугуй гэд 1000 төгрөгийн үнэтэй л хэвгүй тэр үед одоогийн одоогийнхаар ярихаар нөгөө бүх юмыг нөгөө үнээр нь хилдэг ягаад гэхээр социалист нэг юм үнийн өөрчлөлт гардггүй 9.5 7.40 гэхээр 5 барын хям төгрөгт чин талах гэдэг юм уу те энэ нь болохоор я ингээд нөгөө 10 20 жил 30 40 жил юм хідэн жил юм а Тэр нь өөрчлөгдөхгүй болохоор хүмүүс яг тэргээр ингээд бүр тогтцсан 60 мөнгөний бичэн тэргээр бүх юм их тийм үнээрийн шод нэрлдэг юм аас тийм яг тэр шиг 1000-ын дугуугаар тийм 1000-ын дугуугаар тэгэхээр хятадууд айгүй их 1000-ын дугуй их ундаг байсан юм уу их гэхдээ 1000-ын дугуун яадаг юм хөөх юм даа шилэл одоогийн энэ самбогийн годамч шүү дээ тийг яг тэрвэр чи ингээд нэг 9 годамч руу явах одоо ингээд 1000-ын дугатай ингээд 100 гал явдаг тий тэгэл бид нар чи яг тэр артлын тэр цэцэрлэг одоогийн энэ Улаанбаатарын нэг мөсөн шууд одоо хэл чи одоогийн яг миний санаа буюу одоо Улаанбаатарын хамгийн гоё годамч бол яг энэ годамч хаг тий одоогийн яг хийсэн самбогийн годамч самбогийн годамч хийсэн одоогийн байгаа байрлал одоогийн нэг мод юугаар авж үлдсэн юу тэр нэг хотын нэг арай өргөндүү годомж те тэгээ яг хотын тэр голоор нь бас яัยтаар нь тайван байж болох тэр юугаар бол их гой хийсэн би тэгээ яг трийг яг мэддэг байхгүй тэр самбогийн годомжны голын танаар замыг нь тэр нэг чулуу шигтгэж хийсэн байгаа шээ одоогийн нэг 10 10 хэмжээтэй нэг борчон чулуугаар тий тэрний хээг нь анзаарсан уу танаар анзаарахгүй мөн За тэрийг анзаарж үзээрэй. Тэр хүннүүгийн хөвснээ хэгийг шигтгэгэгнүүд дөөрөйлгэжсэн юм. Хагас дугуй ингээд дугуурцсан нэг юм. Ингээд юу штэ. Тэр хүннүүг эритмд багт. Эритм нь тэр тэргээр тэгж хийсэн. Тэгээ тэр чулууг тэгж хэлтгэжсэн. Тэр чулууг бас айгүй зөв гоё ашигласан талбай бол тэр байна гэж яар л даа 3 4 дөрөөр хараалах шигжил болгохгүй гооч тийм үү? Тийм шээ. А тэгэнгөө тэр мод зод нүн гой ургаж байгаа шүү дээ. Тийч чин тэр чинь бас одоо ингээд он цагийнхаа юу гар юм уу? Тин ч чи монос их байсан байхгүй. Монос үрлэх хэс. Монос үрлэл чин хаврын гой шүү дээ. 6 сар тэр чин ингээд амар гой юм цэцэгтэй болоод байдаг тийм. Жишээ би одоо энэ Улаанбаатар жагт хийж баттай тэр монос бүйлсэн тэр янзын тарихын гой ургах. Энэ одоо годомж талбайнуудад нэг айгүй олон гацуур мод ингээд уулаас хулгаалаад юм уу тий мэдгүй. 16-7-нд гацуур үгүй шээ. Одоо юу к юм ямар мод хин? Чи мод мэддггүй юм уу? Би бүр үгүй мэдхгүй яаж маа түүн. Наадчин нарс уухгүй. Нарс юм уу? Нарс. Нарс гацуур хоёр юу горе ялгаа тий мэдгүй. Шинэс мод ямар мод вэ? Мэдхгүй юу? Ормон содлоо нойл. Ийм багхгүй. Тэгээд айгу үдэнд гутаадаг аахгүй бишээш яагаад энэ үдэн нарсыг яагаад ингэж байгаа вэ гэхээр энэ нарс чинь модондо урахаар одоо төжи нарсны моднууд биштэй тэр үнэн гоё мод их сайхан урга нүтгэн шиг гоё ургана а яг энэ манад ирэхээр нарс өөрөө энергиээр 2 3 жил амьдэрч байгаа хэвээр Тэгэнгүүтээ яг нэг ус нь алтсарж байгаа юм шиг нөө шилмүүснэн гэж халтсарсаар багат хэдий үлдээд тэгээд өөхөт тэгээд тарь хайхдаг байхгүй Одоо жишээлбэл тэгээд зам болгоны гудамж ойгонд нэг юм овоолоо тавьсан тэгэнгүүт зүгээр зураг авах зүгээр авангууд ямар ч үзмгүй арийнх нь байшин гудамжийг таглаж чаана тэгэнгүүт оройо болохоор ингэдэг нэг юм ногоон юм электрон гэрлэр ингэдэг амхинта ногоон харагдуулах гэж хийж байгаа юм би гэхдээ энэ дээр бол аюушмжилттэй гэдэг хөөе харин тийм ерөнхийдөө тохиолтын үед гэсэн үг шүү дээ тохиолт тэр нөөс мөөс тэр нөгөө юу вэ шүү дээ нарсыг тэгж юм. Гацуур нь болохоор гоё юм. Одоо Монгол Улаанбаатард их сайн гацуур урд байсан гэтэр дөрвөгтийн Эрдмийн театрын урд талын хэдин гацуур өсөж одоо байна уу. Тий, тий, тий. Централ тавраа, 2-р айнд донд. Дунд байдаг те. Тэр хэдин гацуур аа бас Ленин клубийн барилгын ар талд нэг хэсэг юм модтай юу гэдэг wсэж одоо байгаа юу те. Ленин клубийн яг ар талд чангар талт төв замын голд голд нь аа байхгүй хааод. Тинч хэдэн гацуур бас их гоё урагд. Тэгээ нөгөө байгалийн түүхийн музейн зүүн талд одоо Чингисэн музейн зүүн талд нэг өндөр хэдэн гацуур байдчих тий. 3 4 имигэнсэн. Аа тэр чинь гацуур биш. Гая нарсан юм уу тий. Шинсэн нөх. Шинс ёо. Шинс шинс буюу одоо манайхан хар мод гэдэг. Аа. Хар мод чи яадаг вэ хэр намр болохоор тэр нэг юм нарийнхын шилмэсүүдэ ингээ гөвд. Одоо үндэсний түүхийн музейн өөдөнд нэг хоёр шин шиг таарч хаях у яах у гэж тий. Аа. Тэр чинь яг тийм шинэ шиг нэг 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 юуг нэгдүгээр фэшн хитээр ойрхон тарих. Аа шинэс бот ч өөрө өндөр ургаж эхлээс нэг урд талын нэг цонхоо хаах. Ингээд жоохон бодлогогүй төрчихсэн л баггүй. Тэр үед мод төрж. Аа гэтэл тэр чинь ямгий гоё юм тогтлоо ургахаар амар өндөр ингээд маш хурдан ургачддаг. Манай энэ шинэснүүдийн гоё ургадаг ч одоо энэ Скватрагийн гол дүнж шүү дээ. Тэгээд Яг төвшүүдэнээс төвшүүдэнээс хойшогоо хойшогоо аа тэгээ сүй сүртэл яг сүйшээ хажуу тал тэр нөгөө нэг яг тэр нөгөө годомж өштэй номын сантай голхэнс яг тэр годомжныд байгаа хідэн шинэлс бол бас их гоё урахсан. Тийм байна, тийм байна бодоод үзв. Хуч скватер дүрг байсан шүү дээ. Тийм тийм тийм. Тэр хавийн хідэн шинс их сайх ургаж байсан. Тийм. Тэгээ би зүгээр үнэн яг үнэн бацтай үнэн яг үзеж харсан юм мэдхгүй. Гэхдээ яг энэ баг тойргийн моднуудыг дэ их гой бодлоготой гой хийж исэн юм шиг байл. Би танд яг модны тухай ингээд ярьын гот. Та нөгөө мууши хоёрын хайжуугар нэг ярьжсэн. Одоо хятад элчингийн хажуудalt. Тэгээ эднэр яагаад ингэж гой ургад энэ гэж та ярьжсэн штэ. Тэр тэр ярим анх үйэрэн, анх царин гуттууд нөгөө яажсэн гэ. Та тэрийг ярьваач. Анх царигта яасан гисэн. Тэр чинь 50-ий дөөнөөд ингээд яг багт хорог би боллоо нөгөө төрхөө олж штэ. Төнгөт ингээд мод тэрнэ гэдэг. Төнгөт Тэгэхээр жинх мод тарьдаг хүмүүс хэрэгэл тарьсан юм байл гэдэг. За тэр үед хотод нөө зэрлэг нохоо моор их байж лдэ. Тэгэхээр тэр нэг хавар нэрс цөөрээ явчихсан чийрнэ. Тэр мод тарихта моор нохог нөө зэрлэг моор одоо нөгөө нэг зэрлэг юу гэдгийг зэрлэг будамжны эзэнгүүт тэр моор нохонуудыг барайл. Тэгэл нэг модны дор нэг тал моор нэг тал нохоо хийгээл тариад исэн гэдэг тэгэнгөт нөгөө тийм юм. Ер нь бол чи одоо торшаад үлдэхгүй. Яах вэ? Тийм биш юм. Тэгшл гэж ярьдیں۔ Гэхдээ би яг үнэн нь хотлоо юу би яг мэдхгүй. Гэхдээ сумагдлаа тэр ави модны үнэн гоё ургасан мэддэг шүү дээ. Мод ер нь өөрөө ингээд нэг ургаад ингээд гоё болчихороо өөрөө өөрөө гаад ургачдаг. А манайх тэр тэр гоё болтол нь манайхаар арчилдаг байхгүй. Тийм үү? Дээ би ихтэй яг энэ минь манаах нэг юу муунда шүү дээ вангар тэнэг гэсэлвэл атгийн шаарууд өстө цатлахуудад туулсан хурсан гэж би ерөөс батахгүй гоо шүү. Биднээр зүгээр сууршид нийгэмшиж байгаа хүмүүс ихгүй. Үнэлж байгаа юм. Нүдлчихэд бохгүй. Би одоо их сонин юм яснаа нэг хэдтэй одоо жишээл нэг цайны монголчууд цай авчир зардаг байсан шүү дээ. Тэр оо таа нэг даа шиг үг юм пүүс боинтем пүүс ч гэлү ү юм аа гэл тэр цай зардаг газруудад байж лд тэр цай гардаг зардаг газрын пүүсүүдийн одоо 128 дахь үечгэн одоо хөртлөө итэглэж шээ тэг яг тэригээ л хийдэг тэригээ л хийдэг а жишээлбэл одоо юу гэдэг Японо мопон гэсэн суурчсан хүмүүс ингээд жишээлбэл юмнууд детайлууд ингээд ингээд бүр ингээ суурчсан тэригээ л үргэлж хийдэг хүмүүс шээ тэр олон сая үнд тэг өөр юм их юм бол зам амьд яг тэригээд хийдэг аа ханд Тэгэд а жишээлбэл манай монголчууд мал маллахыг заахад мангач штэ. Аа. Жишээл дан ялангуяа монголын яг ийм хөдөө хэр нүдтэй нүүдлийн мал ачих уу яаж хэрхлэхийг монголчууд ямарч марксизмар заахгүй штэ. Тийм тийм. Яг тэр болвол яг монголчуудын хэм маяг байна те. А тэнгойд тэр олон нүүдэлчин малчид манд гүгэнт сууршаад бид нар ийм юмд л орж जैन те. Чиний өвөө хотын уу? Мм овс овсам г юм. Хөдөөний хүмүүст те. Тийм. Гэтэ хотод сууршаад Тэгээ төмөр зам амын багта багта төрсөн төрсөн нь Ловсэмл гэж явах. Хөдөө явдаг үлсэн. Чи тэгээ чиний өвөө гэдэг чинь чиний нэг өмнөх хоёр дахь байцаа яа. За чиний өвөө Улаанбаатар дэр хөдөөнөөс орж ирсэн нэг дэх байцаа. Чиний ааг хоёр дахь байцаа. Чи дүн гэж гурав дахь юм бохохгүй. 1 2 3 л гэж. Тэгэхээр чиний сэтгэл санаа чиний үйл хөдлөлд нүдл чин юу тийм амар арилгахгүй бохохгүй. Хүмүүс яг чинь Чиний жишээлбэл би чи зүгээр өөригийн хотын хүн гэж бодож байгаа хэдий юм яаж гэсэн чиний аа шаяг тэр хөдөлгөөлгөнөс ингэж олон суурсан сүлвэл yaadжсэн хүн харах юм л бай. Энэ бас л болоог хөдөөний нөхөр өн шүү гэдэг тийм хэм маяг хараатагаар баг. Тэгэхээр яг суралцааг үгээр. Соёл суралцааг. Энд чинь нөгөө нэг одоо би ингэж л бодоод байна. Байшин соёог бол юу өсө 15 20 жил барьж болтол юм ураад ч шулт юм байна ураач шултдаг яаж шултдаг заа. Байшин сав бол ер нь бол ингээд нүүсэй л юу гөр. Аа хүний яг энэ ертөнцөө үзг үзэл хүмүүсийн одоо ингээд нөгөө нэг хев маяг амдэрлийн хев маягийг өөрчлөх гэдэг бол цаг хугацааны өсөлт. Энэ бол ингээд маш их юмар дамжиж ухгүй болвол тийм хурдан болдог. Орц хугацааны процесс. Орц хугацааны процесс. Ер нь тийм л юм. Би одоо ингээд жишээлбэл яг ингээд уулзвар би яг энэ миний сонирхтгий мана хөөхөд тэгжээс бид нэг айл гоо. За одоо ингээд би одоо юу гэдэг ин офицеруудын ордноос нэг дөр хороод хүртэл замаар явла. За одоо ингээд гарцгүй гадраар зам гарж байгаа хүмүүсийг хоёлоо тоолох уу гээл мана хөтгч. За тэгээ яаж яах гэхтээ. За дандаа 50 60 насны таニー үеийн гэж хүмүүс дандаа гарцгүй гарна. Араараа хөөгдөө дагуула л гүн арчж агараг. Тэгээд ингээд яваад тооллоод яг л тэгж байгаа. Энэ үг ингээд өөрчлөгдөх Шийдэлл үл ингээд ихтерх манай нэг найз ааугаа ярьчихсан. Нөх хүүхтний юу байсан чинь ингээд машинггүй байнаа зам гарч ирсэн. Хүүхтэн үгүй юмэ болохгүй гэдэг. За бити маяглаад тачиг л тас цагнаал гарсан. Тэгээд өдөр хэдин өдөр юмэд уралсан гэж байгаа юм. Болохгүй яахгүй гэдэг. Хүн чирээд гарлаа биз. Тэгэхээр тэр биднээс яг энийг өөрчлөхгүй байх. Шинэ үе өөр болж эхэлж дээ. Тэгтээ яг нэг альт руу би нэг хэллэхэд сойлд суралцаагүй гэдэг нь бас нөгөө талаасаа би нүүдэлч аяж ах хөө гэдэг нь нүүдэлчин соёл бас байгаа шүү гэж би давхар хэлэхгүй бол арай мохоо илчлээ тий би тийм бид нэг тийм суурын соёл юм да тий тий суурын соёл би тийм би миний энэ мэн жишэлүүр юу гэж нүүдэлчид соёлгүй гэж ерөөсөө ярьэв би тий дэн тий би харин ч нүүдлийн хөдөө нутагч яг амьдрч байгаа хүмүүсийн соёл шал өөрш Тэд нэр чи яг жишээлбэл бид нар жилүүд байхад хөдөөний яг жинхэнэ ихэд ахуй соёлдоро амьдарч байхад гадс шаачаар босоод явхта юу яадаг штт. Нөгөө гадс шаас нөхөө битүүлээ штт. Ямар ч хүн жишээлбэл голын эрэг дээр томпон савта ус гаргаж угаано өөхс голд усан дугаахгүй. Яг монголчууд. Ямар ч монгол голын ус руу биесх Ягнаа гол руу харж бий ч. Бараг сүйд тусаад гүйлгээд идвэ. Гэхдээ сүйч тусахгүй. Тэр тэр ч нэг нэг цагаан юм аруулахгүй. Чи гол руу харж бийхгүй чи яарч агараа. А чи тэрэнгүүт энэ одоо энэ сүрэнг иргэншилтэй хятадуудыг ч араасуудыг ч гол руу шакшээ иччихгүй. Эсвэл зиднэт ямарч тийм айдс уу юу? Төсний ойлголт байхгүй. Тийм тийм юм байхгүй. А тэгэд манай монголчуудын яг нэг тийм хөдөөгийн соёлт хандж байгаа тэр юм уу яг тийм. Юм байга гараад байх ёстой ихдэ байгаль дэлхийг бол амар баг өршлүүдийг би амар бас нэг гоё юм аа ярих хөө Аа би одоо энэ ахтемч чулуун биштэй одоо чинг сааны мөд зөвхөрөл Тэр үтер 2014 онд завхан увсар явсан байхгүй өрөнгой моронгой гар дамжаад архангой гар дамжаад тэгээд а тэрний юу яасан бэ хэр яг тэр айл замаар явсан орсын нэг эрдэмтний нэг 10 хэдэн зургийг бариад яг явсан газруудаар нь явсан Тэгээ уулиастай зэелийн уулзуур гэдэг нэг байдгийн. Яг уулиастай хотын нэг юм хоёр тишээ салдаг нэгin замын уулзуур өгөхгүй. Яг тэрэн дээрээс хүн ямар яаж зураг авсан бэ гэдгийг нь özөхгүй. Тэгээд Цэнцэр модон гүртэй яг тий гол гараад явдаг. Яг тэр уулзуур ба ш нэг хадтай нэг юм уутай. Тэр уулзуур дээр чи одоо тэр чи зэелийн явх хөвгийн амбаны аюу хошооч юу юучлаа нэг гэж нэр өгдөг. Тинчээс яг 1894 он तक гэхэр чинь одоо яг 100 баг 20 жил юм. 96 он тэгэхэр 120 жилийн өмнө. Хараг 130 юм шиг тий. Биш. Үгүй ээ. Одоо 14 онд болсна ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр 120 жил болсон. Яг Тинчээнээс авсан зургийг ингээд за энэ хоёр зураг авсан баг. Тэгээд яг Тинчээнээс хур зургийг ингээд хоёр тэйш нэгээд авсан чинь. Тинчээ ерөөсөө нэг 6 метр нөө 5 6 метр өндөр нэг мод ургаж. Өөр ямар ч өрчлөөгүй хаднууд нь яг хэвээрээ яг хэвээр уул нь яг хэвээрээ бүх юм нь хэвээрээ тэнцээ ингээд одоо бүр том уул нь ч мэдээд нураа цүүд боллаа гэхэ. Гэхдээ л тэнцээ яг ингээд нөгөө хадмуу ил ингээ харагддаг хаднууд бүр яг хэвээр байх. 120 жил өнгөрчихсээ. Тэгэхээр чи яг байгаль дэлхийн эсвэл яг нэг юм өөрчлөгддөг юм байна. А би тэрэн дээрээс бас нэг амар гоё утсан юм нөхөөр гэрэл зургат юу үнтэй байгалийн гэрэл зург үнтэй юу эсвэл аххаа эмдэрлийн гэрэл зург үнтэй би байгалын байгалын зург одоо бид нар байгалынхийг өөрчлөгдөл бид нар сүйд болоод байн их баг болж байгаа. За тийм юм байж магадгүй. А гэхдээ л байгаль яг байгаагаараа байж байгаа. Би би иншил л одоо юу гэдэг юм хүмүүс отхон тэнгэрийн уулын зургийг авч явахдаа ингээл цас нь улан багтаа л байгаа гэж байгаа. А зарим жил нь цас нь ихтчихвэл амир хэлж байна. Зарим жилдээ багтж байна. Бид нар баг жилд нь авчиад баг байна гэдэл уулаглалаа л ашиглаад байна уу эсвэл би энэ цагаан өөрчлөлт энэ триг яг бодох таа тэгж бодд нь шүү. Хүн төрлөختөө юу вэ? За эртний ци эзэн оо Иесүсийн тоолсон тоогоор бол 2000 орчим жил юм ингээд тоолаад эхэлж юм. За мисэрүүд Египтүүдийн тоогоор 5000 орчим жил байна те. За эртний хятад ингээд. За тэгэл манай юм уугаар ингээд 10 20 мянган жилийн түүх ингээд байжээ. За тэгээ бичиж үлдээсэн нь одоо хэдэн жил ч юм те. Ингээд нэг юмараа гарч заа гэтэл дэлхийн ертөндс эсвэл юу байгаль дэлхий бий болоод хэдэн 100 сая жил бол өнгөрсөн гэдэг чинь. Тийм тийм тийм. За тэрний өмнөх гэж ярьж байна. Тийм сүг одоо тэр одоо үрний өмнөхөөсөө гадна. Үлгэр үлийн үе юм уу яаж. За үлгэр үлийн үе. За тэр мөрнэс чинь хойш одоо ингээд хүн бий болоод үүссэн цагаас нь тоол л юм да. Тэрийг тооцох байл гэдэг чинь галан болоо юу лээд ачим болж байгаа штт. За одоогийн яг мана энэ галуу ихлээд одоо ингээ яаж вэ. Тэгээд цаг хугарын өөрчлөлт юу яаж болж байна. Аа. Энэ хооронд дулаарл бөгөөд хүйтрэл хэдэн жилийн давчртай ирснэг яг батлахаа байна. Хэцүү штт тий. Гэхдээ зүгээр яг хүмүүс хилтгэл юм л да. Одоо энэ нэгдүгээр дүүжилжүүрлэг хүмүүсийн бөөнөрөө сууршалт ихсээд ингээ цагаагаар тасар хүчтэй нөлөөлж байна. Аа. Яан зүрээн юм хий энэ төр асар нөлөөлж байна. Гэхдээ би болвол бүхлдэнд дилхий даяар нөлөөлөхд баг бахал гэж боддог штт. Юу гэсэн билээ? Сая хоёр төрбм өнгөрч юм биш ханддаг шүү л ковид өрөө тийштэй одоо таарын ратаа юм энэ таарын мөдөнд сөсөрж явтаа комик гоо. Гэтэ аяга тэгж хөххгүй баг. Сайн, сайн нэг Facebook-оор нэг тийм мөн энэ Twitter-ын тэр нэг юм явсан баггүй. Нэг судлаач хүн 1.2 тэр бум хүн ковидоор хятадд өнгөрчөөд байна гэж. Цурхал. Гэт ихэр цаа одоо барыг хятад 100хан сая хүн төлтэй шүү дээ. Тий. Гэтэ хятадын 70% нь бол ковид туссан тэгэхдээ өгөхөө бэ тэг идгүй зааж өгч дээс тэгээ гайгуу тэгэхээр үнцэн ярэнд ороход нөгөө таны өссөн 48 дугаар ярэ тээвэр холбоочтой юм байр гэхээр ер нь тэр чигтний ажилчид амдирдаг орон сууц байсан байна те таны аав яаж тэр тэр үед ерөөсө бүх юмуудыг тэгдэв на газрууд газрууд ихээр нахямны байр одоо төвшөрдгийн гурдлыг сайн норацсан байх те тийм яг ингээд нэг тиймэрхүү газруудаар одоо бариуудыг тэгид нэрлдэг байлаач яг манай хажуутлын тэр гейм агийн бичэн торгоны торгоны дэлгүүрийн байр гэдэг үсэн. Тэнд ч яг доор нь торгоо зардаг дэлгүүртэй. Одоо ч үртэл торгоо зардаг. Одоо ч гэсэн торгоо зарж байгаа тий. Ер нь тэргээр бас амар гоё шүү дээ. Би бас яг нэгэн хэд хэд үл хотын тухай юм ярьж байгаа юм чинь. Ярьж байгаа юм чинь тий. Тэр одоо яг зоос гоёл байж байгаа тэр хавь одоо яг ингэ Тэр годомж ба штэ. Тэр зоос гойл тэр ингээд юу байж байгаа нэ ч нэ. Дээр үнэ нэ алтмөгний дарахч бол тэр байр их байдсан юм биш эмгэл. Аа зөв. Тэнчэс ингээд алтмөгний дэлгүүрөөд их ороож одоо яг манай баярны доогуурх тэр нэг давхрууд нь темирхүү болцсон ба штэ. Тэгэхээр хуучин нийслэл хорины тэр уламжллаа ерөнхийдөө барьад байгаа урцагаан шиг тий Урцагаан шиг одоо урцагаан урцагааны чи наатлын гудамж одоо усны гудамж гэдэг тий урцагааны баруун талын гудамж чим төмөрчний гудамж гэдэг тий урагсаага баруун сэлбэний баруун тэгэл яг төмөрчний гудамжаар яадаг байсан гэхээр яг тэнд ч нэг хятад дарахч уу суудсан галын хайч тэр тулг молг зуух мох тэримийн чинь эдгэр тэр зурмал үүдсэн нь тий тэрийн юмнууд яг тэргээр аа тэгэл инжааны одоо мужаан тэгэл яг нэг тийм уламжлалууд байгаад байгаа юм байна ук Таник баг байх үед тэр нөгөө самбуугийн годомжийг ямар н ერთ хэлээ нэрэн жоох өөр исэн баг те угасаа самбуугаа нэрлээ. Хөвсгэлчтийн өргөнжил. А тийм хөвсгэлчтийн өргөнжил. Яагаад тэгдэвс юм гэхээр тэр нөгөө нэг чожиламын биш э гэсэрсүмийн тэргээр ингээд нийслэл хорэгчлөхөөр Сүхбаатар орж ирсэн. Кинондэр гардаг шүү дээ. Өнөлдөр гардаг. Тийм тийм тийр чи нөгөө 69 онд авсан тэр кино гэж нэг яг тийч байж би тэрийг нэг бүрт бүр самт. А ха. Тадхэд бараг нэгдүгээр инг хоёрдугаар инг байсан баг те. Нэг хоёрдугаар Цонн нь болохоор тиймэрхүү үед нь манайх м цуслм гарч байсан. Аа. Цуслм чинь одоо манайс чинь шиодл цэлгддэг байл шв. 5 6 сарын үед шиод цуслн дэр ачаал 8 сар хүртэл орж ирэв. Манайх хөрхрэд өгсөн юм баггүй. Аа. Одоо манай би я одоо надад хөрхрэгийн үү үин стаж юм хэн юу зургүй. Хөөх. Тэр зургийг үзмээр санагдчих юм. Надад хөрхрэгийн яг ингээд оо байшингуудтай зураг <coughs> би бүгдийг нь буулгацсан байх үеийн зураг би. Искэйрсод баригдахаас одоо 94, 5 оны зураг. Тэгэхэд нэгэ цуслангууд нь байсан. 88 он билүү 89 онд бүх цуслангийн 90 он гараад чилвээ бүх цуслангийн боолгосон юм биш үү. Буулгасан, буулгасан. Яг буулгаад эзэнгүү болцсон байх үеийн зураг би наада. Хүрхрэгийн хамгийн гоё нь юу вэ гэхээр одоо энэ цэцэгүн гэдэг чинь яг хүрхрэгийн амнаас дээшээ гаргахаар тийг яг оройн үед их. Аа. Богодуулын ноёо хэрэгэл цэцэгүн гэж шээ. Түүний чинь ар төмний өнгө нь гурван хад гэдэг. Яагаад гэхээр яг тэр цэцэгүний орой дээр юм гурван юм шавгар хад байдаг. Тийм. Тэгээ гурван хад гэдээ яг тэрний чинь наагуур нь явхаар тэмээ хад энэ төр гэ. Тэгээд хүрхрэгийн голыг өксөөл ингээй явуулж явах их гоё. Тинчээ чи яг нөгөө яг 10 хэдтэй яг ухаан мэтэрл орчих яг жинхэнэ ёх та тэр уугаар ч жинхэнэ явж самаржимс төгөл тэр яг тэр уулын тагруугаа гаргахаар энэ богдуулын орой дээр ч хошмт ихтэй самар ихтэй а яг бэлрууга болохоор үзэлцэг нь юу ихтэй а тэг хад асахтай газруудаа хад жимс ихтэй хоёс юм шүү дээ яг одоогийн 100 мод одоогийн нэг асымын байшингууд байгаа тэрээр ч мөөг сайха урган Тэр яг ингээд дурсамж ярихаараа их тэр 30-ны мөр хаар болж байгаа юм байна. Тэгэхээр цуслангууд чинь нэг уртлын багдууландаа ингээд цуслангууд байсан. Тэгээ 66 оны үер мөрийг би санадаг шүү дээ. Оо тийм. 66 оны үер яасан бэ гэхээр яг ингээд манаг чинь тэр хөргөгийн дээр тэгээ туулгалын үерлээд ингээд тэр 200 нилис ус харагдддаг байсан баггүй. Тэгээд нэг Баянзүрхийн нэг гүр норж гингээл хүн живж үхэж гингээл тиймэрхүү юм нада асрын их усалж яснаас л мэдээд мана имээ нөгөө 120000 таамдırdдаг те нөгөө паркд ажилтдаг байж байгаа. Тэгээ яг тэр наадмын өдөр болсон юм гис. Тэгээ яг нөгөө ажилла тараал нөгөө бороо их олон гут ажлын нэр тараацсан юм шиг байна. Тэгээ яг их тай нэг өндө алхаал явьжсэн чинь цаашаа нөгөө 102 талаас бүр битүү бүр хитгэн минутын дотор аюу их болоод. Тэгээ нэг ладач иллю нэг волга дайгдчих аа бенгарат атомата төр үйд байхгүй байхгүй гэж. За би андуурсан багчаа. Ямар ч нэг машин даагдаал нэг Орос машин даагдаал гэсэн. Тэр хамгийн гоё нь яа яас гоё ин ч байх өдөө. Тэр үйд одоогийн одоо нэг зам нам тавьсан байгаа дадлан молонгой гэсэн 66 оны үеийн дараа тавьсан юм шиг. Тийгсэн. Туулголын даасан. Тийг туулголын даалан тэр үед нэг 70 байхгүй тэгээд дээрэс нь уурийн ус ч одоо юу гэдэг манайх кинон дээр юм одоо эффектээр үзсэн нэг аймар ус даарай л ороод ирдэг гэж боддгийн шээ. Гэтэл тэр яг 66-ны уурийнч ус ингээд чимээгүй намаахан ус ингээд дүүрээл ороод ирсэн. Намаахан ингээд гисий бүтлэн ингээд мэдээд нэг эрчтэй газар урсчих л байсан багтдаг. Гэтэл ингээд дүүрээл 120-ын байшингуудын доот тол стеж юм стеж юм. Тэр чинь яг наадмын өдрүүд гэж байгаа шээ. Тэг наадмар аягуул он харин тий нэгөө их төрсөн гэдэлж байна. Манай манай цогт өрчин тэнцээ уусан уурсчсэн гэдэлж. Уурсчихт нэг хүн аварсан гэж байгаа юм шүү. Тий, тий. Маа подкастер тэргээ ярьсан шүү дээ тий. Нэг хүмлийн шард нэг жолооч нэг хүн аваад тэр нэг Монголын нэг шаг зураачийг авартсан да. 2 3 хоног хөдөө явж баах юм болчихл. Цацаах тэгэхээр ийм асуух гэдэг нь гэрэл зураг гэдэг бол мэдээж гэрлэлэр зурж байгаа тий. Бас төрөлх урлагын салбар. Өөрө их л уран бүтээлч. Мм урлаг уран сайхантай мэддэж холбоотой. Аа таний ах бас дарах хүн байсан тий. Тэгэхээр таний ээж ав бас урлаг соёлын хүн байв у? Ямар байв? Бага тэр үрд чинь юм. Юу юм? Аа. Яагаад ингэж юм? Ингэж нөгөө ах дүү нэр ингэж урлагны ингэтийм салбарт юу нэг хэд ингэж хүчин зүтгэх болсон шалтгаан юу юм бол гэж би асуух гэдэг юм л да. Юу юм яагаад юм? Хүмүүжил юм уу? Сквоол юм. Тэр одоо гоо 10 м хэмжээг бүр багтна ингэ суулгасан юм уу яасан юм бол зүгээр манай ап бол нэг орсон сургалт өсөж сурж ирсэн манай ап зураг авдаг гэсэн би санд нэг Zorkey гэдэг аппараттай нэг дөрүлжин чамдамтай тэгэл хайсан ноттой биэл зураг аваад хийдэг л гэсэн миний ах багч надаас яг 10 ах байх байхгүй тэгэт одоо жишээлбэл намайг яг 10 настай мэдрэл орж явахд нүдч 20 те залулгах байх гэдэг байхгүй те тэгэхээр тэгээд манай ах нөгөө сүйдэн дарах юм болсноос шил дөнгөж гээд донд сургал энэ зураа зураач анги гэхгүй зураач энэ тэр их энэ юуны солиордны юм уу хидг болохоо тайч хэмгэллийн тиймэрхүү юм хийдг ус юм нөгөө ер нь янз бүрийн зурга гэхс тэгээд би жишээлбэл ягаад гэрл ийм зургатаа юмд ойрхон болцсон юм бэ гэхээр за лав л яг тэр үед манад цэвгжого энэ тэр ирдэг байсан хөрман аамаа бүгэ өөртөө шимээр оруулах гэж. Гэхдээ манай аа бод өөрө сонхиог юм хэрэгжил юм. Ямар ч юм уу тал бог. Тэгээд сонхиод манай аач хөдөө ачхан тал руу илүү одоо 47 оны нэг гоё үед гэж 47 оны морин заводын тайлнг үнэн зөв шурдн шурхаа гаргахын тулд цэрэг сурсан бүсээр яг нэг өн төр гэсэн. Хэрэгжилгээ хэрэгжилгээ байдаг тэр чиг. Тэгэд 68 9 оны үеэс манай ах одоо тэр 15 зугаатай дүрслөх хөвж одоогийн хөвж мөжгийн донд сургалч нөгөө дүрслөх ангийн цуг байсан. Ахаа. Саяд төрлөг юм. Тэгэд тэр хөөхдөл одоогийн даран базар ган толго хин энэ тэр гээл доо болд энэ тэржингээд ойрлц юм их. Ахаа. Тэгэд тэд нэр юу гэж вэ? Тэгэд манад нөгөө нэг им натурац суулга зург их зурдаг штэ. Ахаа тэгээ атаа ингээ за ингээ цанаар гулгаж байгаа эсвэл юм шидж байгаа энэ тэрэгт би натур төвтлөө зох гэсэн яг тиймэрхүү натур төвлөж төвтлөө зох гэсэн ингээл юм хөм шидж байгаа эсвэл нөгөө занаар гулгаж байгаа эсвэл зөвшөөрөөр явж байгаа хүний дүр мууртыг тэгж ихжих гэж байна. Тэгээд манад болохоор нөгөө төсөлхийн сургалт сурч байгаасаа учирч тэр зурагнууд, альбом тэр юумууд нэлээх байдаг. Тэгээд манай авч өөрийнх нь том хөө зураач мураач болохоор бас тэр үед нөгөө наммамыг авч юм хүмүүний бэлтгэв гэх юм. Би л хар байгаас бол тэр эскуст юумуу энтрээс сэтгүүл амарлах үздэг байсан шүү дээ. Тэгээд дээр үе нөгөө нэг зөвлөлт холбоотус октоберын тоёо маяг дээр үе нэг юм орсын сонин хөвлөлтд манайд их байдгуйсан манай ахчаа өөрөө нөгөө дүрстлэх сурч ирсэн болохоор тийм ч юм уу зургийн ном юм юу юм тэр нөгөө манай өдөргийн альбом энтриг биэл бүр хаар залгуур бүр жоохон байхтай өөц тэр нөгөө амар гоё өнгөтэй амар гоё хэмэлтэй нэг герман телевизэн гэдэг үлээх тийм тэр нэр ном ч манайд бүр бүр би жоохон бараг л ухаан мэтэрл орж явахтаа л тэргийг үлдчихсэн Тэгээ бич дээр олон ихчтэй яг миний дэвтэрт надаас нэгэ дээр чи бишине 4 5 ихчтэй дэвтэгийн чи нэг 2 3 2 3 насны зүрүүтэд болох нөгөөдөл чи сургал цард би 5 настаа дан нам уншчихсэн. Эхснэрэг одоо тэгээд 1 дуурангид орхтой би жижигэ мөртлөө нам уншдаг бичтэй болчихсон шээ. Тэгээд би 7 настаа тэрий чи нөгөө 7 настаа сургалд орно гэж байгаа. Одоо бол бүр 6 цат орж байгаа шээ тий тэгээ тэр 7-р дотог бе на шалгуулаад сургуульд орж исэн тэгээд уншдаг байсан тэгээд самбар дээр гарах юм юу махта ширээ тэгээд жижиг хөөхтэйсэн оростор бол багы 4-5 настай гэдэг тийм хөвчлөөсэн шиг тэгээд нэгдүürt тийм учраас би зурган жоо хойрхоо тийм учраас зургийн дэйлөдөртөө байсан бах а дээр нь мана тэр үе чинь бас хамгийн гойн Банаа ах хоёр хойло зурэг оролдогос учраас оройд нэг ийм улаан гэрэл мөрөлтэй зург мур угаах шилэн дээр зурэг наах сод дэвл зург гоё гэлгэр болдаг малдаг энтэр хими анхны технологи зург болгох процесс энтрийг багасаа би бүрэг нэг хоёр дугаар ангид байхдаа ер нь мэддэг болчихсон байсан. Зөөвс. Тэгээд яг нэг ийм орчин үсэж штеп. Аха. Гэтэ тэр үеэс нэг тодорсон гэх нэ тэр үед тэр арга мэдтгэл болцсон байсан байхгүй юу? Эх сүлд нөгөө 5 6 дугаар ангид ороод л нөгөө хүүхдүүд нэг анги ангиараа зург аваад икэлдэг шээ. Тэгэхэд бас нэг ойрジョрын юутай уучраад зург муур. А тэгэхэд манай 10 жил оргонгот манай зург авдаг, сайн авдаг хөвгөт зөнтэй байлдаг гэсэн. Тэгэхээр яагаад би бодоод байгаа юм? Тэр үед нийтээр нэг тийм тийм зургийн юунд бүх нийтээр яагаад вэхээр аппарат нь ч байдаг, хор цаас маас нь ч байдаг. Тийм л өсс юм байна. Тэгм учраас 10 жилх та ганц хоёр зург муур авдаг. А гэхдээ зураг би бол аль нэг зураг мураг зургах гал юу яхаасаа илүү яг ойр зур энийг нэг нэг зурч чадахгүй гэдэг нэг ашиглахаас өөрч гэдэг юм. Би ер нь сургалтын тал болон түүхийн хичээлд америк төртө байсан. Манай түүхийн багш намсарааж багш гэж байсан. Тэр өстө түүхийг заахаар өстө жинхэнэ утгаар нь заадаг. Хачи нэгдүгээр сургалт шүү дээ. Эхнийгээр сургалт. Одоо манай одоо энэ халтсан тулгаа байна шүү дээ най телевизэн телевизэн одоо найруулагч хэд одоо хаана радиогийн тулгаа тийм манай тука гэдэг ах аа тийм тийм тэрний ээж нь манай түүх юм бгэ шээхгүй тэр манай ангид даасан бгэ шээ би ч нэг жоохон багаас жоохон зэрэг тийм зэрэггүй юм хаашаа гадуур мадуур энэ хичээл мехил димий тэндэг хичээлээ тасалдаг хичээлээ явахгүй явчих чинь 1 2 хоног энэ төр алга болгох бол асуудалгүй байла шүү дээ. Юу ийг хөө тэгээд айлш шие явчих. Юу юм юм хэм үзэ явчих дээ шүү. Тэгээд би 16 7 дугаар ангид байхдаа энэ 12 мөнгөний тэмдрийг дундуур нь хуваагаад харилцах тэмдрэтэй байла. Өнөөдөр сурах царцралт дэмийм одоо тоон дээр 3, оршил дээр 2 зэрэг дээр явлаа. Диннийг ши. Одоогийн диннийг ши. Гэхдээ нөгөө нэг хариултсан дэвтэр биштэй. Орой аавда үзүүлнэ. Мандавгад нөгөө төгөөгийн бүсмын хуучин монгол аймаг гоёч тел тэр дэвтэрд нэг 12 мөнгөний дэвтэрийн дунд орнооч нэрийг хин дэвтэр байлаа ш Тэрний ч нэг юун дээр нэг хуцных тал дээр нь ч юм уу ингээс ингээ миний тухайн нэг тавчгаан өдр ингэж өнгөрсөн гэж бичиж чинь нөгөө тал дээр наа үз үзүү гээдтэй тэгээд ингээ багтаач шүү багтаач очолоод үзвэл тэг ингээ даалгавар даалгавар байсан ингээ би тийм дэвтэр дээр нэг хэсэг явлаа яадгаах хэр жоохон جа, Бич, э, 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 соргуллий... бэлтэ, айотта, э, тэр сахилгагүй л байсан л та би чи нэгдүгээр сургуулийн чардакан дээр юм так та хөндөлдөг так та хөндөлдөгхгүй нэгдүгээр сургуулийн дээдл чи юм юу та ханжуу талараа онгорхоо тэгээ тинчэн так та их байдаг хаврын болохоор тэр манай сургуулийн багш нар тэр тактааны сангасыг яг нэгдүгээр сургуулийн урд талын тэр талбай юм тарэлинг одоо нэг одоо яг үүгдин ургамлын хичээл ордог тэм талбай байсан юм аахгүй хүрэл баримлуутай. нэгдүгээр суул бишээ. тийч тий хашаа тотохыг яна яриад. одоо та одоо нэг юг ярьж штэ. эмсээсээ хажууд л одоо 33 дугаар байрны нааталт одоо өндөр барилгууд баригдсан байгаа. од плас байт. тэр байр гэр. нэгдүгээр сургуулийн яг уртат талд. аа. одоо моднууд үүдэж штэ. тэр моднуудыг тарьцсан мөлий. яг тэрний чинь талбад дээр туршилтын станц гэдэг нэг юм. тэрний чинь яг дээр чардакнасын эм шоны сангас аваад шиддэг байхгүй. Тэгхтээ нөгөө тагтааны хавр тэр яаж тагтаа өндгөлцөн байх. Тэрнээс нь тагтааны өндгнөө сулгаа хийгээд тэгээд доошоо гүйж чингуутай нөгөө дургу хөөхэд анги тэр үе дургу юм ногтууд л байсан шүү дээ. Октоодын харманд нөгөө төгөө хийж харж өгөхөл. Ээ. Аас л амиравэр шиг. Тэр үеи хүүхдүүд юу нээр авир авир үйдэгсэн. Цүнх цүнх мөнх алга болгоч ноо тэр чигэрэнд. Ноох нь яд өөр хүнтэй тоочдаг байсан. Гүйе тоохчих. Гүйе хайчихгүй юу? Энд тэнд орхиод аа. Тий. Тэгээд олохгүй төнгөг Хайр хоёр хоногийн дараа нүд ичи хийлийн ирхлэгчтэй очиад ичихсэн шүү дээ. Манай хийлийн ирхлэгт цэрнэд мэдгээд хүүхдүүд ихтэй нэр устаа оогтой бүгд энг ин мэддэг аамар мундах юм аа. Тэр сургалын мянгарын хүүхдүүд бүгд энг оог нэртэн мэддэг байсан юм. Мундах айтай юм аа. Яг тэр ном юм дээр хэлдэг чихэд яг бас тэр гэж бичсэн. Тэр цэрнэд мэд гэж ихш. Тэр мэрч ингээд оог нэртэн мэддэж штэ. Яг тэрхүү жоохон сахлаа дээр ү чинь бас анг ангаар жодо хийдэг байлаа. Тэг ямар ч байш шодргошیں۔ Анги анги өргөтгүүд өд өдөөс хар зогсж ягаад өндөр намаараа тарах тарахараа зодтолтдık. Тэнгүүтэ хамгийн багааса эхэлдэг. Би нэг ангийн хамгийн жижиг хүн өссөн чинь нөгөө ангийн хамгийн жижиг хүнтэй уулзсан. Аа. Тэгээд хамраасаа цусаа гарт шаалга болсон нь ялагтай. Тэвэл ингэ л яадг. Тана ангийнхаа залав хон хамтлогийн их хоёр ах хисэ гэсэн. Тэгээд өөр ер нь э а та хүмүүс хийм бай. Ер нь манай ангиханч гоё штэ. Та хэдэн оны төгсөл гэсэв үү? 70, 77 оны төгсөл. Тэгвэл энэ хоёр бид ер нь 77 онд манай 1-р сургуулийг 4.10 төгсхгүй. Аа. Тэгвэл тэр чин ийгэд нэг 10-20 жилийн дараа юм уу 30 жилийн дараа ч юм ингээд бүгд тэ нэг л анги болчихд юм байна л да. Аа. Гэтэ энэ хоёр цогцоох энэ хоёр 10-ын аа цогцоох 10-ын гэс юм ахгүй. На энх баяр зохицхайхан би тер бид гур юугаар ойрхан гэхээр бид гур 10 жилэд төсөөд эрхүүгийн их сургалт нэг ингэсэн. А тийм гэсэн тий. Одоо Монгол телевизийн гомбын золж аргал ба штэй. Тэр бид нар нэг 10 жилийн нэг анги гэхээр одоо манайхаас ярих юм бол манай анги ихгүй цохол сэнгийн эрдэнэ штэй. Тэрнийхүү Батбаяр гэдэг одоо энэ батлуулын дүү болж штэ. Тэр бид нэг анги. Манай ангит хоёр төрлийн сорилт. Гал одрах биш гэж хэлэхэд лотодомгийн гал одрах. Хүчмийн цохолч таарч байна. Биш ээ. Гал од чадраулын лотодом биш тэ. Тонгол юм гээ. Тэрний хамгийн баггүй гал одрах гээд дипломат байхгүй. Сая хамгийн сүлд Лаос усд элчин сайд дээр ийж байгаа сайд төвтөртэй гарлаа. Сөүлэд мэрт сууж ирсэн. Тэр гал одрах манай анги. Аа тэгэл манай анги ер нь олон хөлт вэ дээ. Би ангийнхаа эхтэй хөлтүүдээс найдвараас манай ангийн цогцоохын гаад залуу би амгалан жавугаад би тэгэл анги ангийнхаа ярил манад лам би баярланг гэд ламтай манай 10 яд насан бөхөө гэд одоо тэр анхны ал нарчсан хэвшлийн юмд оролцож ирсэн залуу юм байна. Насан бөхөө гэд лам би одоо Америкт энтерж дээ яг үехний хад дурсвал олон ал. Тэгээд дээдэнд ирчих ингээ нөгөө тэр үед нөгөө ангиуд их тардаг байлаа ш доторо. Тий. Хуваагдсан тий 8-аар ингээ тий. 4-двар ангиас 6-двар ингээс ингээл ингээд. Нэгтээд нэгтээд явчих ингээ. Тий. Хойлол. Тэгээд тэгэнгүүт нөгөө тэр бид нэр тдс тд донд нэг анги их гэл. Тэгээд сүйд 7 жил болвол л бүгд тэрэл. Тийм бай нэ. Тэгээд та тэгээ 10 жилд байхасаа юу н ямар мэдрэгчтэй боlive гэж боддог юм бэ? Юу н ингээ гэрэл зурагт орлоод энэ сэтгүүлч би юу н сонирхолтой болчихсон юм биш үү? Юу н тэр үед юу н ямар ямар гэрэл зургууд одоо нэг ахмад гэрэл зургчдээ юм бас бүтээл юмнуудыг хараад нэг урам зориг авах юмгүй би 10 төгсөөд яг шууд гэрэл зургчньч болно гэж бодож байгаа. Тэгвэл зум муурак авдаг л биш. Гэтэ яаж хуваар ам? Яаж аа яг 10 төгсөхтэй би сэтгүүлч болмё гэж бодсон юм биш. Тэгтээ чи намайг сэтгүүлч болмөхөд олон юм мишгүй, гүн хүн юм мишгүй байсан л да. Яа гэхээр 10 намайг 10 дугаар ингээ цагаан уцтай төгснөл гэж боддог ус. Тэгээд би чи 10вэ гэж өчүү чамайг нэг дундаж дүн 4.1 ч л ү нэг яач нэг арай нэг тийм конкурст орох хэрэгтэй нэг 4.1 лу 2 жил нэг тиймэрхүү дундажтай төгсчихсэн. Судлах сайт байхгүй. Кэтэ манай 1-р сургуулийн ерөнхий сургалт нь гайг байсан юм шиг л би 10-р төгсөөд конкурсын шалгалт өгөхд яг сэтгүүлчийн хуур авахд зөвөрл яг л ном дөрмөөр очоод ямар ч арийн хаалга ямар ч юугүй конкурсөө бол конкурс учраас чинь манай анги бас нэг атцай юм нь юу гэсэн юм хэвээр манай анги нэг юу гэсэн юм бэхгүй Монгол хэлний олимпиадаар улсын олимпиадад 3-р даавард орсон тэгэхээр монгол хэлнээр арай гайг манай нийтэр ангираа тий. Тэгэхээр ангийн ерөнхий төвш арайж байгаа дээр байх гэдэг нь шүү. А дээр нь манай ангийн орс хэлний багш нь орс хүн байсан байхгүй юу. Либова Михаилнов Симанова гэдэг нэг орс хүн орс хитний хичээл заадаг. Тэгэд орс хэлний шалгалт та өгөхөд би жишээ конкурст өгөөд нэг 15 он авдаг байлаа шүү. Нэг тийм юм биш. Тэгээ би орс хэлний шалгалт та өгөхөд чид л би 13 юм уу 14 авчих байхгүй тэгэхээр тийч амир нөгөө орс хэлний багшийн юу байхгүй чаттовх байхгүй монгол хэлний шалгалт та өгсөн чинь бас нэг 13 4 чилөө юу аваад тгээд нөгөө нэг нийгмийн судлал чилөө тэр мөрн дээр нь бас өгсөн чинь бас нэг 10 их мэдчих авчлаа. Тэгвэл конкурс өгсөн чинь би ч бас нэг 39 40 оноотай шүлэг. Тэрний амар өндөр багш шүү дээ. Тэгэж янгод шитгүүлэн гээд гэсэн юм байна гал тэгвэл шитгүүлэн байвал тэгэл зүгээр шууд яваа л хэрэг чинь. Тэгэхэр хэдий адгийн дурагч хэсэн гэсэн ерөнхийд нөгөө нэг юмний хаялгын нөлөөгөөр байг өсэн юм шиг юм. Тэгэд өрөхөөр суртаар сургалт аваад аа тэгээд нэг зурэг авдаг байсан нэг ягт гэр зургуур их орчин бөхөр 10 төгсөхтэй ер нь бол хүм болгоны зурэг аваад л ингэдэг байсан тий аа тэгээд нөгөө эрхүүдээр очин гот нөгөө ангаараа ингээл явж урахаар зург их авч эхлэв шүү дээ тэгээс сэтгүүлч болж байгаа нь тий тэгээд нөгөө сэтгүүлч болох гэж юм шин зурэг авах хэвчтэй илүү явах штэй тэгэнгүүт нөгөө надад нөгөө хоч ахмагтайга цуг яаж яасан эсвэл юм юм үдсэн нэг жоохон дүрсний нэг жоохон нэг юм гэтээ бас тэмчи очоод өнгөрнөөс тээ нэг тээчтэй нэг жоохон дүрсний жоохон юу та байж ил тэгээд ян гол их сургал дээр очин гол лаборатори та би лаборатори дотор ажиллах чинь өөрөө гоё шээ тэгэхээр дээр нь манай эдгээд бид нар яг манай отой сэтгүүлийн анг гэхээр манай манай сэтгүүл анги дээр энэ хоёр зогцхайхын золоо би Батватар гээл ингээд тэгээд таван хуу таван орхин билүүт тэгээд аруул л сурж исэн тэгээд тэгэнгүүт нөгөө гэрэл зургийн лабораторид нэн хоёр бид золоо бид нар ч ингээд тэр лабораторид нь ордог болчин. Тэгэхээр лабораторийнхаа багш нарт яа гэхээр Монголоос юу авч өгч болно? Хор цаас авчраад өгч шээ ч тэгэнгүүт нөгөөд үл чинь айгаа тийм тааламжтай Тэр мандаа Монгол зарддаг байсан хор цаасч айгуул нэг нэг Герман, Чехи, Оросд олтдуул. Тэгэнгөө тэр чи аамир тийм өнцөнтэй юм болно. А тэгэд лабораторит нь юу яд. Тэгээ би чинь эрхүүд байхас аа би эрхүүд бас очингууд бас зураг авдаг ах ихснэр их байсан. Одоо Баян хөнгийн базар заагд Эх энэ байруун мухын тэгээд ахмар ах гоё зураг авдаг тэгэт тэгэл ангийнхныг нөө зурагнууд авна шүү дээ тэгэд лабораторитой тэгэнгүүт ирэхүүгийнхаа нөө сэтгүүлч олж байгаа юм чингээл нөө монголчуудынхаа тухай зураг аваад их сургуулийнхаа сонинд зураг мурга хийж өгөөл тэ тэгэд нэг нэг жоох юм гэр нэг жоох нарийнсах болж байгаа шүү дээ аа тэгэл тэгэл явчихгүй зөө зөө а тэгэнгүүт тэр чинь бас нэг бас нэг монголчийн чинь бас нэг юм дэр үээсээ их гоё байсан юм нь юу вөхөр Манай тэгэд нөгөө оюутан байхтай ингээд юу нь болвол манай ангийнх нь нөгөө төвшүүдэнга сонин сэтгүүлэх авд туйсан бохоггүй. Яагаад тэхэр манай оршилны хичээлд бид нээрх төр ноосчин Монгол гэдэг сониг уншаад энийг мэдээ уншаад тэр мэдээге буцааж ярих тийм даалгавар, даалгавар, гэрийн даалгавар тэгээ нөгөө ноосчин Монгол соничийн төвшүүдэнгаас авахгүй бол хэн болгон захиалахгүй те Тэгээд ингээд яг тэгээд ноо мэдээ зөхингүүд манай тэр Шойскэ спорт энэ төр уншдаг. Манай ангийнхан болвол Орс хилэнд аймаар өсөн, аймаар аймаар баг Орс ч зүүх. Акулууд. Акулууд нь аймаар одоо манай ангийн тэр амгаланж юм бол аймаш ш д Орс. Бид насч зур баг л 10 жил дахтал Орс өнгө зур таг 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 хагүй шатал тайлбарлаад л ингээд юу ч юм тийм биш. Тэгээд тэгэхэд нөгөө манай сэтгүүл нөгөө Унгырын Германи юуны ингээд фотош сэтгүүлүүд зарддаг байсан юм аа. Тэгээ тэрий чинь бид нөгөө оюутан байхдаа бас тэрий чинь арай герман сэтгүүл мэтгүүлэд бид нар чинь нөгөө орсод үзэж ясна, саевскийд тогооч чал өмнө штт. Тэр мэрий чинь ингээд үздэг ингээд лонгот тэр чинь нөгөө асар их том төлөөрнүүд өст. Тэгэл оюутан байхасаа эхлээ Монголд одоо яг энэ маний үеийн эхлэн дөө гэрэлгээтэй ари өөр юм харъяг бол английн юм ингээл элчин сайдын яамдуудын өөднө дэрхнэ фото сэтгүүл гарддаг юм самбарууд гэсэн. Тэр ихэн сарда зааврын тойрж үздэг байл. Тэр үү гэсэн. Тэгээ яг темир хүм мэдээллүүд л гэрэлгээ байла шүү дээ. Тэгэхээр би яг гэрэл зургаар ярих хэлээр нэг мас асуух гээд та ингээд за Багдад ингээд гэрэл зург ингээд аавынхаа юугаар ингээд ажиллаад ясан байх. Тэгээд яг фото журналистууд сурхаар ивсэн тий. Яг нэг нго таг нго гэрэл зураг энийг юм нго гоё амт ийдэж штэ тийм нго өөртөө ирдэг гэдэмээ. Яг нэг гоё зураг авчиад ингээ баярлжээсэн штэ тийм. Яг тэр ямар гэрэл зураг байв? Тэгэд ингийн Тэгээ ер нь боллоо нэгдүгээр доётон байхдаа юм эсвэл сурагч байхдаа ингээ дүршээ гаргадаг болчлаа штэ. За тэгээ дүршээ гаргадаг болчин гот тэрний дараагийн шат нэ хэлж байгаа юм. Яаж зургаа гоё оо цаасан дээр болгох вэ? Ямар зургийг гайх вэ гэх хэрэгтэй. Дэнгүүт оюутан байхтай жишээлбэл бид нар яг оюутныхаа байранд байхтай ингээл талах гэхэлтэй. Жишээлбэл макро зураг өнтөр авч иглээ. Тэгээл талах юм хүн ингээл тэгэнгөө т хүний толгоо аваал мемнийхэн зургийг нь аваал те эргэтэлдээ эргэ. Тэгээд хөлний тавха энтер аваал те. Тэгээд хөлний тавха чи ингээд нэг гоё усанд ороод юм уу гараад ирэх ингээд амар гоё өрчгөр болцсон тавха аваал те. Өрчлээ те. Өрчлээ те. Тэр мэрийг аваал. Тэгээд ингээл тэгээл бие бинийхээ тэгээд тэр үеч нөгөө нэг хамгийн гоё юм Орсын нэг юм 135-ийн дурын биш. Жишээлбэл чи дандаа गेलус 40 муу 50-ийн дуран хэрглэж ягаад 135-ийн дурамтай ойлгоч нь ракуршаал өөр болж байна шүү дээ. А тэгэнгөө жоохон байжсан юмкод нэг орсод 200-ийн дуран гарч ирж байгаа юм байна тэр мэрийг авангууд ингээ зэрэг мурга гоёлаа л нөгөө портрет энэ тэр чинь гоёлаа л их лээ штэ. Тэгэнгүүт яг тиймэрхүүд нөгөө нэг одоо цог нөгөө байжсэн хүмүүсээс хамаагүй өөр болоод зураг аваад эхлэн гээд нөгөө орсын зурагчлалтаа бол зал ингээл яренгууд өсвөчний гэрлээ шалах хэрэгтэй. Тэгвэл ингээд гоё гарна. Тана энэ герман ин цас их сайн байна. Ин цас энэ дэр ингэж болох юм гэлтэй. Тэгэл шилбэл тэр үед нү халсныхаа динийг нэмэх оо хүч чадлыг нэмэх нь яах вэ гэлтэхэр ингэж хороо жоохон бүлэхэн болгоод юм уу сөүл жоохон ягаад удаан мэдэн минут илүү барах хэрэгтэй гэхтээ ингэх хэрэгтэй юм хэрэгтэй гэлтэ яг тиймэрхүү юмнууд хийж эхэлж байгаа байхгүй Тэгэл хаслын тий данаа тий туршилтын хасллын зориумроо гэвэл тэр юу нь хамгийн гоё ташаалтай юм нь юу штэ сонн дээр хөвлөх зураг ангихныга юу моньхы зургийг одоо эхлээд их сургуулихаа сонинд хэвлэжсэн бол дараа нь нөгөө хотын сонинд хэвлээл хотын сонд хэвлэжсэн дараа нь мөжийн сонинд хэвлээл те дөнгөт эн чинь нөгөө нэг юм айгүй тийм юу гэж ахиц өгж байгаа ахид яваад штт тийм ээ тэгээд 100 дадлагын дээр би залуучдын сонд дээр дадлах хийдэгс байга залуучдын сонд дээр ирээл тэгээд нөгөө хөдөө энэ тэнд явбал зург авахварч үнэн гоё боллоо штт Тэгэхээр залуучдын сониндэр ирээл дадлах хийхэд л усан шагдурга дээр очин гот манай Германы практик гэдэг аппрайттай <coughs> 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 практик гэдэг аппарат нь юугаараа илүү байсан бэ гэхээр жишээлбэл оршин женит мини чинь яфрагмуудын дандаа мануал байл л гэжтэй. Одоо өрцгийг нь дандаа гараараа ингэж тохируулж ийгээ. Тмг харанхуулчихдаг шттэ. Тэгээ. А тэгэхэд практик бол тийм байхгүй. Шууд ингээ гэрэлтэй байжгаад 11 мк хийцэн байжгаад шууд дараа нь автомат нөгөөтгэн ажилддаг. Тэр мөр чинь ингээ амар шин дэфшил байгаа юм байна. Тэгэл Манцамагийн хантаа очиад уулцсан чинь зүүн дөрөн гарсан чинь Манцамагийн би одоо бацох хэд дээр очив чи юу аа мандэр чи ингээл 35 70-ын зүнт зүүн дөрөн яа дүү гэх ингээ хараа нэг дотор даван дормтой за тэр мэр чи ингээл аймаар тий юу төвшил бол тэр соньны газар ажиллаж чаар чи ингээл нэг ажилтг хүрэв би зүгээр залууч дүүнсэнд тэр дадлагы жахт намайг бас нэг тэр чадлант байсноо тэр үү дадлаг модлог үгүй үгүй цалингүй зэрэг генерарал авна шаргал авна материал одоогийн хүмүүс нь бас нэг айлгын сонинд мэдээ зураг мураг тавилуулахыг мөнгө өгдөг байлаа шүү дээ нэг 14 оногтой нийлүүлээд нэг мөнгө 14 оногц нийлүүлээд нэг мөнгө хөхөөр айгуугой урам зоригтай ямар урам зоригтой Тэр чинь сүүлдээ тэр чинь бизнес боллоо шүү дээ. Залуучдын үнсэн тэгээд тэр үед одооний хаан нис юм бэ? Залуучдын яг эвклинт тоор одоогийн залуучдын албаны байр шүү дээ. Аа тийм тийм. Тэгээд тэрний нэг давхуртойсэн. Аа зэрэг. Тэгээд наваг залуучдүүнд яг тийм дадлаг гэж аваад манай соньны цогсон соддорга яагаад манай нэв сэтгүүлчт нь их гоё юм шинэ л да. Одоо энэ хатанбаатар гээ сэтгүүлч шүү дээ ээжтэй зэрэгт л өчээр энэ төр гэдэг. Монголын нэртее сайн сэтгүүлч. Төмбар ахч энэ өөрөө яг тэр залуучуудын сониныхын талхаж байгаа энэ төргээд залуучуудын сониныхын ч өөртөө эйгээх юм гэгээлэг юм шиг юу юмшээ сурахгүй. Одоо педерын сониныг гэрэл зурчин бодоош гэж юм байна. Бодоош хаа бол бас нэг төрүүийн сониныхнааса бас нэг илүү сонио бодоош хаа слайдер зург авдаг гэсэн. Хөдөө мөдөө явад зург авдаг. Тэгэл бид нар нөгөө бийла бодоош хаа тэнийг удаа ухталын сангиа хайж ороолихад бодоош хаа нэг юм шиллен дээр бажлаа авч яваал те тэр ингээд компани оройны зург авч байгаа хэрэгтэй тэгэнгүүтээ шилэн дээрээ бажлын ингээд нялаад яг дуранга хорт хийчихэж байгаа хэрэгтэй тэгэнгөт нөгөө нэг компани юу моны машины гэрэл мэрэлж ингээд хэд найм цацарал те америк фитнес руу гарч байгаа хгүй. Тэгэхээр манер нэг тэмэрхэн бодожгоо өөрөө ааигуу тийм фантастик бас ааигуу мундаг юм биш. Нэм шин. Тэгэд нөгөө пэндрийн сонд ажилтг байсан болгох юм хүүхд залуучуудад ааигуу саа. Манай л уусан шагдургаад нэч нөгөө эхнэр нь орсын бородед билүү да. Ааигуу тийм орс зилтээ. Ааигуу шамба. Тэм хүмүүс хэсв юм уухгүй. Тэгэд ааигуу тийм нөгөө багш нара одоо тусалж тэмцсэн хүмүүс их байна шүү. Тэгээд тиймээс юм тэгээд би хамгийн надад би бас тэр юм гоё юм жоохон юм зургаар их гоё юм хийж болох юм байна гэж төрс юм залхууд дүн санд дадлага хийж гэхдээ ямаг гоо намайг дорногоо юм хатан бодлог сумруу явуулаад тэгээ нэг зуны нэг халуу өдрөө очив чи нго хавр одоо 6 сард тэмээ дүн бид нго бүх усноос нь унаад ингээд юм ингээд Тэмээ нэг юм бадил нэг янз өр өлцдөг штэ хөгшин тийм ээ залуу тийм ээ тэгээ ус мота болчих тий ус мөс нөгөө нэг янз өр нөгөөд толгойнхны ус нь их баг ингээд яг ингээ хараад хүн шиг төгс мөртлөө ингээд нөгөө усноос нь тэгээл ингээд нэг араншин айвар гавт би тэгээл яг нэг 200 гин дором хингоогаас авсан нададч байлаа трийг аваад авсаачрас яг тийм 10 портрет 10 эдэн портрет хийгээд тэр сонь тавгсан чинь олон зуур яг тийм зураг тавигдх бас хэцүү шттээ. Тэгээд нэг залуучдын сонины нэг нэг юм дотор ханын сонин гэж байдаг гэсэн үг байна. Альбан газроо дондаа нэг ханын сонин нэг гаргадаг байлаа шттээ. Өөрсдихөө юм уу дүндээ дотороо тий. Яг тэрэн дээр би яг тэр тэмээний тий портретуудыг ингээд хийж гэс нэг 16 дэгдэнч портрет л ингээд жижигхэн нэг 4 4 юм уу 5 5 см юм шиг та буулгаад Тэр их ингээд тавхад амар гоё юм, характер гарч байгаа хэрэг. Аха. Яг тэр үед надыг ингээд тэгж явж байхад амар халуун өдр өдр ингээд яхад одоо хүртэл санаа мартдаг нэг малчин үгнтэй уулзаж яж син чинь. Амар халуун байна те ахаагч халуун ч яхав бай. Хүүтэн хэцүү шттэ гэл. Одоо хүртэлнийг мартагддаг тийч одоо би хэдтэй 21 2-тай жоохон сургалаач төгсөөс. Тэгж яхад тэр үгний юм хардэлтэй, бодлогын ус өдр суудаг. Яг тийм халуунд хүүтний тухай яхаар ааш нэг тэгээд энэ дээр ч гэсэн энийг л өнгөрч шээ. Тэгээд ингээд цаг хугацаагаар одоо тахад нэрэ я хүүтгэн хич юм үлээ шээ. Халуун малныг л ядцгаал болцсон те халуун шээ. Тэгээд яг тийм портретууд авах чинь өөрөө ингээ гоё. Тэгээд нөгөө нэг залууч дүүн сонины тогод Дунбаатар ахмтэргээд энэ хүмүүс нөгөө залуучуудаа их гоё шахах нь нөгөө шин юм хэрэгтэй. Та нар ингэж юу яаж аа залуу сэтгэлгээтэй. Тэгм учраас айгүй юм яд. Тэгээд нэг хоёр дараа нэг ингэж бас хөрг зургийг тэр үе сонинод их тавьдаг байсан юм баггүй. Аа. Тэгээд шин юм хум хийгээд тэр үеэс тэгээд бидний тэгээд залуучууны сургалт төгшөж ирээд залуучууны сонинд ажилд орж байгаа юм баггүй. Тэгэнгүүт бид нүс юм одоо ингэ энэ зургийн акшин гэдэг нэг болон бид одоо урт зарим газар явж байгаа да. Өнөөдөр өннийар дээр. Аа өнөөдөр өннийар. Тэр энэ зургийн акшны чин уулна залууч суусан цанд би санаж талчихсан. Эхөрний одоо ингэ энэ зураг нэг акшин гэд одоо ингэ нэг зургийг аваад тэгээд тэрийнхээ ингэдэг болонгоо хөтлөөд явчих. Тэр болонгоо хөтлөн зурга аваад зургийнхаа хийж юм бич. Залчрууны сондогт ерөөсө гол шаардлага нь заавал юу нсэтгүүлч ч төгсж байгаа юм чинь оо миний диплом бол фотожурналист биш шүү дээ журналист л гэж байгаа юм чи тэгэхээр сэтгүүлч учраас заавал юм бичих хэрэгтэй тий тэгэхгүй за тэгэ зүгээр яг өөрөө чин давуу тал нь юу гэхээр энэ зургаараадаг энэ сүлэг тим юмтай тэгэнгүй тэр болонгууд хөдлөжөө өөрөө гоёхгүй тэг надад аймар гоё одоо хүртэл нэг яаж байгаа н одоо нэг байгаль гээд энэ Шүтээсийн хойлзон юуны нэг доктор мохтруултсник хүүхэн баг. Тэр байгальгад хөхник би дөрөв нүстэд зург яач. Зал хүч дүн сонд бий. Тэгээд яг нэг спортын төв ордонд хүүхдийн цигэрлэгийн хүүхдийн наадмын болж байгаа нэг ангаах гэдэг нэг юм аман ангац нэг жоох хүүхэд ингээд гимнаст гэж байгаа. За яг хаа тэр үед тэгэл тэр зургийг авалт сонир дээр тэр үед тиймэрхүү зураг тавьхад жоох ан тавьдгүй үлээ штэ. Шүл түргүүний нээ тэрээ тийм тавихаас биш нэг тийм юм жаа. Тиймэрхүү зураг тавьхаараа судалбар зураг гэж тавьдаг байсан юм уу хаа. Би тэр зураг тавиад энэ ахын одоо ингээд Ирээдүун гимнастикчин, Ирээдүйн эрдэм номтой дэлхийн ойлгомжтой аюуж болмгүй хөлөөний тийм фантастик тасамбад тэт. Тэр тим болно гэж тавьсан байсан чинь бүр сүлд саябур 2000 гаруй оны үеч лөө нөгөө тэр байгальта танилцсан чинь өө ин миний зураг тэгсэн чинь яасан гэдэгсэм чин тэр мэр гэд Имэн тэр хайчилбырыг хайчлаад тадгалцсан баг. Аа ямар байна. Тий. Тэгэхээр одоо ингээд одоо миний жишээлбэл ингээд гэрэл зурагчин гэрэл зург өөрөө юугаар явах гоё вэ гэхээр яг ийм түүх story ингээд удаан жил үргэлжлүүлж болохоор байгаа биз. Тий. Дараагийн түүх гараад ирэхээр одоо би жишээлбэл тэгээд одоо би тэдний одоо тэд чинь саяхан нэг хоёр жоохон ахынтай болсон мүлдэ. Тэгээд одоо яг дэнийх охныг н одоо ээжгээний охныг яг темирхүүдтэй н тэгээд ээж нь хэжэн зүс тэгээд тгээд трийг яах юм бол энэ хүний амьдралын гоё өстөстөр болж байгаа хэв. Тэгээд үү үеэр ингээд гэрэл зургийн сэтгүүл зү гэдэг чинь ерөөсөөр хамгийн гоё н ингээд үү үеэр нь яваад ингээд нэг үеийг үзүүлж байна те. Би бол яг ингэж бат гэрэл зураг нэгдүгээр би тэр нэг нэг Точно зургийг ингээд охьчахад ингээд бац юм ер нь л ахуй амьдрал хүний амьдралын зураг амар өмчтэй юм бэ. Нийгмийн өөрчлөлт, нийгмийн амьдралын зураг амар сонирхолтой юм. Хүний зург шаргалтай. Байгалийн зургвэл зүнтэй абсуу. Яг гоохөр яг үүнхээр байгалийн Монголын байгаль чи өөршөлттэй. Тэр бүр 96-д 90-д бид нэг гам агент анх байгууллаад яаж хад хамгийн гол авдаг зургууд нь аялал жуулчлалын компаниуд их зург авдаг байсан учраас тэднэр зориулж Монголын байгалийн зургууд авч өгдөг байсан. Тэгэнгөөд нэг их явсан. Тэгэд би 2000 оны ихэнх төрийн чинь дандаа хайлсаар авж байгаа шүү дээ. Яг 2005 оноос хойш дижитал руу ер нь монголчууд олонх шилжиж эхэлж байгаа. Тэний сүмрэх зургууд бол бүгдээр хайлсаар Дээр э Монголын ингээд хөдөө мөдөгөр яваад ингээд би 2002 онд хамгийн анх одоо одоогийн энэ нэг аймгийн альбом хийдик штэ. Аа за тийм тийм. Тэр чинь өдөөос би 21 жилийн өмнө хэлсэн баг. Хавд аймгаар хэлсэн байх. Ховд аймгаар хэлсэн баг. Одоо энэ ч ихээр ховд гээд тийм ном бага штэ. Нэг ном байгаа. Тийм. Тэрийг 2002 онд анх ингээд тэр чинь бас дандаа хэслээ швх хигээ тэгээд ховд чи өөр их гоё ш та би ховдыг яг трикиих энэ үйл замны бараг 12 удаа очисан баггүй би ховдын ингээ сумдуудаар яваалт нэг бол мөхс тавал мууны зураг аваал би дараа нь тэр ховд холын цагаар ховдыг яачаад нэг орчдын эвлий харооны югаар би тэр үеэс л биросо ах манай ах байдаг болохоор тэр мөөр орчдын ордын орлонгодор сарватлаа түмэнтэ идвэгдэг байм бай. Одоо ч гэсэн яг тэгдэг урлангуудаар ингээд 100 айл дэдэг урлан л хийвэл байсна тийм. Дүн гэж ихнийх нь ороод ихэлцээ. 2002 онд барьцсан шээ. Тэгээ 2002-3 оны үед очив чи өө миний нэг юм уу холын цэгэр хавддаг ч ингээд хууц хууцаар нь жирэгцээ. Аа. Тэгэл урлангад өрөө татах готлон миний зэрэг таарчихсан. Тэгэл нэг гоо тэр тэр холын цэгэр хавддаар чин Мм нөгөө ото жаргалтайрих юм уу цамгаруу инээл сута мутта алтай давн богд гэдэг чинь мэдтгүү хэллээ шүү хүмүүс тэр үд тэр зургнуудыг чи үр слайдаар аваад өнгө төр хэлээд нам болгож гөрч жан өнөхөрийн америк нөгөө хөдөө явж тэр үед чинь бас хөдөө явах мохч их юм хүнд болцсон байсан шүү ихд хөдөө яг 2000 яг 90-ий дөоны 90-ийн үед чинь хөдөө явхад машин цөөхөн болцсон шүү яг тийм хүнд үе байсан баггүй унаа тэгэд хөдөөгөр яваад тийм зургуудаа аваад ирэх чинь нэг хүмүүс нэг уран мэтээ хөдөө баян галт хоо хүмүүс нэг уулынхын зургийг авчирод өгч амар гоё шьд. Тэгээд тэрний нан гэр мэр зураач нарын фантаз бол ачаргалтай өснө шьд. Тий. Би би энэ аюу гоё нөлөөлдөг юм шьд. Тий. Яг тий. Ер нь ингээ зураач нартай явахад зураач нь юу нооттой ингээ явахад би би энэ аюу гоё нөлөөгдөв. Yuren inged öhdö gada yavhad im zuuraach khumustei yavkhar inged naga uuran biteliin tukhai im yerad daraan zurag mur biirkhad aiguu nülelteg. Inged bi inged bas udokhkhoy inged zuuraach khumus zurag aavad end zuragch khumus zurag turad yuren girel zurag uuran zurag yuugarai yalagta. Chiniikhor yuugarai yalagta. Zuuraach khun girel zuragch khun beer. Bara yalgaag ulsanagtad jste. Yalgaat. Yaahu yak bod talaas nerkhiin bol нэг нь илүү нөгөө бодит үйл акшныг одоо нөгөө шууд байгагаар нь харуулж тэг, байгаа. Тэгээд уран зургийн хувьд л тэрийг нөгөө өөрийнхөө төсөөллөөр яг ха реалистал зурж байгаа л та. Тэгтээ нөгөө ари өөр өнгө бүтээр зурж байгаа болохоор нөгөө техник талаас ялгаат та гэсэн яг цаад тэр нөгөө гэрэл сүүдэр тэр нэг өгүүлэмжийг ингэж барьж авч байгаа. Муны өөрөө ч юм байгаад байгаа. Муны өөрөө ч юм математик шүү дээ. Дээд тал овоцсон тий. Дифференциал таа гэхээр яах дээ. Уу энэ дифференциалч одоо ямар зал залгаа то эн тэнцтэй эн тэнцэл эгэл то энгийнтэй яг ингээд юу анхны то гэдэг шиг анхны то гэдэг шин эхлээд боди бод тоор н гэсэн үг хэвчихгүй бод тоо те гэрэл зураг бол тоогоор яг яруу дифференциалх байхгүй яд вөхөр юм яг бод тоогоор навтдаг харин ингээд аа тэгээд тэр бод тоо юмудаас гэрэл зураг болхоор яг онооч авдаг хэвчихгүй бод тоо гэдэг шиг онооч хэлнэ штт тэр то тэр то гэж Тэгэхээр гэрэл зург их болохоор ах шин тэр бодит юмнуудыг ах шингаар авчих. Уран зург яах вэ гэхээр интеграл тав гэхээр яах вэ? Оо интеграл чин интеграл дифференциал гэж яг ингээд хоёр юм нэгсрэг тас. Интеграл яваад байгаа хэрэг интеграл гэдэг чинь ингээд юм баддаг байна. Нийлүүлсэнд. Физик шинж чанараа. Физик шинж. А тэгэнгүүт интеграл гэдэг чинь гэрэл уран зург яадаг вэ гэхээр уран зург шиг л тэр гэрэл зургнуудыг нийлүүлээд одоо шил эскээс хийж ээ швэ. Тэр ногоон өнг эсгийжиж гад тэр нэг шар өнг тэр нэг юу нийлүүлээд уран зураг болов яг юм базарч хийсэн бүтээл болох хэрэгтэй байхгүй нийлүүлсэн ааа тийм олон зүйлс юм нийлэмж үзээд таа. Тэгвэл одоо нэг Тэгтэл одоо яагаад вэ гэхээр одоо маш олон зураг зүгээр дифференциал зураад байгаа юм. Юу гэхээр биднээс юм авсан гэрэл зургийг зүгээр зураад байгаа. Гид лаборатори Гэрэл зургийн дифференциал яг нэг бод учмаа өгөхөд эсвэл интеграл болж. Яаж ихэлж өгөхөд яг нэг юм дээр олон юм багтаагаад ингэж үзүүлээд яах вэ? Тэгэхээр яг эн чин ихэд нэг харилцан уялдаатай. Бид нар яг ийм их Гэрэл зургийнхаа иймэрхүү энэ юмныхаа мөн чанар философийг ойлгочч үз заг авахд яг ийм процессуд явддаг. Энийгээ бодгоцдаг гэж уулж байгаа. Тэгэхээр би Гэрэл зург юуны тухай бол энийг одоо жишээл үүгдэнгээ одоо нэг багшлал заагаад магаад ахасаа илүү бид нар яг иймэрхүү нэг онлын энэ юм уу их хийсвэл ингээд оюун санааны юм ярилцчихж таахгүй. Тэгэх юм бол ул илүү нэг сайн юм гар. Одоо үүндээ аппаратаа сайн эзэмшчих юм бол бүх зург гарна. Дээр үнэ халилаа зург авахд юм бол заавал дадлаг туршлаг тэр юу хэрэгтэй байдаг л. Одоо л тэгэх одоо бол захын дурак захын аппарат аваад мөнгөтэй бол захын дурак үнэтэй аппарат аваад бүгдийг нь. За тийм орчин үеийн дижитал аппарат, автоматар авдггүй, яг мануалаар нь авдггүй. Яг нөгөө датсан дадлаар болохоор мануалаар л бүх юмаа тохироож. Аа, үгүй, үгүй ямар шалтгаан нэслээ мар А юу авахасаа мар юу авахасаа чи төвнесөлт банк механизм хэрэгтэй юу юу авахасаа гэснээр би нэг таны акшн дээр өгсөн ярицлагаас сонсдож исэн нэг таник одоо ингээд үнэн сайн ажиллаж байгаа бай за тэгээд гэрэл зургийн газар одоо энэ байгууллагуудад одоо тодорхой зургчд байгаа шүү тэгээд тэнгууд нэг бүгд нэг өөр өөрсдийн өнгө айсаар авдаг тэгээд тэр нь бүр ингээд хоч нь болцсон гэд та бүр анзалж хэлчихсэн тэгэхээр тим озсоодыг та дахиж ингэж дуртаач те оо яг юу юг яаж автаг байгаа гоо тэр чин салбар нөхгүй тий салбар салбар чигээр юу их дээд чи нөгөө сонингод байлаа шв хотын сонин гэж байлаа хүүхдийн сонин гэж байлаа залуучуудын сонин гэж байлаа те намын сонин гэж байлаа те тэгэд нөгөө тэр үчиг нөгөө зурагчдын цөөхөн нэр хүнд өндөртэй Юу нэг зурагчны чинь хамгийн гоё мөрөгжил нэг айдах юм тэр нэр хүн цайтай их гоё байсан шүү дээ. Одоо л ингээд нэг гээгэн толон болчаад нэг юу юугаар бидгч одоо нэг одоо бол хүн зураг аваххоос айдаг болсон ба шүү дээ. Нэг жоохон тийм юутай. Э тэр тийм яахгүй тийм тийгэж айдаг болж байна. А тэр үед авдаг гэхээр хөөхөт авдаг бодоош гэж байгаа. Тэр нь яагаад хөөхөт авдаг бодоош гэхээр нөөдөгч нь юу яадаг вэ гэхгүй. Пенэри үнэн санд ажилтг тэгвэл тандаа сурагч хүүхдүүдийн зургийг авна хүүхдэд авдаг байж аа Улаанбаатарын оо нийслэлийн сонирм мэдээчлэлээ Улаанбаатард сонирм байлаа тэрний хот авдаг ирдэн очир гэдэг манай ядгуух хэр хотын зургч уутар хотын зургийг авна А манайд لوцсон шавдруугай гэдэг нэг залуу чүдэнсэн нэг хүүхэн авдаг لوцсон шавд. Манайд нэг залуу чүдэнсэн дандаа хүүгнүүд яг хэвээ эвлэн гიშүүд гэдэг. Алийг миний хөө энэ эвлэн тэмдэг застаа гэж хүн ингэрлээгөө гэдэг. Тэр мөрнөө жоохон өнөгөө ч байт юм хүмүүс яадаг. Тэирхүү юм. Тэгээд тэргээр л тэгж шавддаг байсан. Таны хувьд цацралтахыг одоо юу гэж нэрлэдэг юм бэ? Аль чиглэлээр явагдаж байна? Биш яг тэр мөргөө нэг таны хоч иерлээ. Нама гачинь миний очинь одоо зургийн талаар бол нэг хочмоч байхгүй бохоо. Аа. Байдгийн бол би өөрөө мэдхгүй. Аа. Гэтэ яг яг тэр нэг хоччилцуд бол би чинь нөгөө саньны яг өнн саньны газар чинь 83-аас 91-ийн их за 80 90 он хүртэл гэдэг нь 10-аад жил 11 жил ч юм ажиллаад дараа нь ил давч өшө санд 4-5 жил ажлаа. Тэгээд за дараа нь шууд гамма Мм тэгээ гамад одоо ингээд үргэлжж байгаа юм чинь тэгээл гамагийн цэцрэл гэж. Гамагийн гомод цэцэл гэдэг. Гама. Би xmlns юм ярмар. Тэгээд сая альтруу дифференциал интеграл гэж яриххаар интегралтай гэрэл зургуудыг хүмүүс илүү ойлгохдаг те үн чинь ойлгохдаг. Илүү үн чинь одоо мөнгөөр ярих юм бол бодтолж авдаг бололтой гэж би хувьдаа зүүлгээр энэ сонсогчдод. Харин те Тэрийг бол заавал хэлмээрэн. Аа тэгээд та үнэн сонд ажиллаж байгаад үнэн сонин гоос нэг халагцсан байгаа тий. Тэ. Хамгийн гоё Монгол улсад байхгүй лаборатори хийчээд. Тэрийг Тэр амар гонигтэй юм болсон юм аа. Тэр би нэг 90 оны зургнууд одоо 90 он чинь ингээд 89 он 90 оноос ингээд тэгээд яг тэрэн дээр чинь одоо тэр арчсан усгал хийж байгаа тэр ингээ хүмүүс дандаа манайс нар танддаг хүмүүс тэгээд ингээд Тэр ироны тэр болж байгаа үйл явдлын процесс нь ч гэсэн яг үнэн дээр асар сонирхолтой үйл явдал болж байгаа юм чи тэ. Би тэр үед зураг авчих, тэр үеийн бүх зурагнуудыг авчихсэн. Тэгээд одоо тэр мээн нэгдүгээр энэ ч зүгээр би яг өөрийнхөө одоогийн одоо ингэ 60 урцсан хүн өөрхөө өндөрлгөөс яг ингэ 80 ирээд он гэж юмнууд эргээд ингэ боддог. Яг мини яг ингээд ажиллаж амдэрчээс яг энэ үе Монголын нийгмийн асар том гөрчлөгдсөнгө ингээм амар солигдож байгаагүй тэ. Энэгээр асар сонирхолтой үеийч тэ. Хоёр том нийгэм тэ. Хоёр том нийгэм солигдлоо. Он цаг хугацааныч ус 100 дуусаа 100 хэглэ нийгэм солигдсон гот удаа ингээд хүмүүсийн харьцаа хүмүүсийн амьдрил энэ юу ингээд өдрсин шиг боллоо шээ тэгээ астар том өсөлттэй тахгүй. Би тэгтээ яг энэ одоо жишээл хүмүүс юугаад байна? Сүүлийн 30 жил оо бараг л бид нэр сөнийж дуусчих л юм шиг л юм ярих юм байна шүү дээ. А гítэл яг эцйн дүндээ ингээ та нар бодоод үцхэх юм бол хизээ монголчууд айл болгох машинтай, хизээ монголчууд ийм бай бизнест автаа, хизээ монголчууд ийм бэлэн зүйлэн амтэрч шээ. Өстө байгаагүй шүү дээ. Бид нэг 100 танд хүнстэй Тэгэхэд илүү бивээсээ илүү гарах юмгүй бүгдээр айдлхам балтан балгаатай ороалттай ямар тийм биз шүү дээ. А гэтэл одоо ямар өөр үнг ямар өөрчлөлт гарч ирэх нь гэдгийг хүмүүс нэгдүгээр миний бодлороо бол анзаарахыг хүсэхгүй. А нэг бол асар том өөрчлөлтийг мэдэрч чадахгүй. А гэрэл зургийн эхний хувьд яг энийг ингээд үзэхээр тэр үед зураг авчихсан одоо ч ихсэнгээ зураг авч байгаа үзэхээр яг энийг ингээд гэрэл зурагаар ингээд гэрэл зураг чинь хамгийн гоё нэг ингээд гэрэл зураг үзэхээр ингээд харьцуулах юм уус бодох боломж үү болгох тог. Тэгээ яг гэрэл зурагаар хүмүүс яхаар Аа ингэж ийм юм байна. Одоо энэ тэгээ тэр мэрич нөгөө бизнес юунд оруулад гэрэл зурэг 100 жилэнд дурсамж хэдэн зураг дурсамж төв хөгүүлэн энэ тэр гээд ингээд нэг тийм уянга халил хийгээд штэ. Гэхдээ тэр чинь бас нөгөө ортоо юм баггүй. Үнэн л дээ. Тэгэл ч үгүй. Тэг, тэг. Тэгээ гэхдээ бас нэг өчир зүггүй тэгээд яхад бас нэг хитрхийн уянга халцгарч бай. Гэрэл зургийн юм ус айгуу бодиттэй байдаг баггүй. Ялангуяа баримт гэрэл зургийнхад илүү юмд айгуу тийм бодиттэй жоохон нийгэм судлал руу. Тийм танддаг хүний амьдралын өөрчлөлт нийгмийн өөрчлөлт ингэ гэд чинь үннээс нь хардж үзмэй санагддаг байхгүй. Тэгээд зургийг авахдаа тийм яг манаа нийгэмцэн бүр яг тэр өөрчлөлтийнх нь яг онцгой цаг үе дээр нь байлаа шүү, тийм бүхэл бөх юм. Одоо жишээд л надад та ингээд зураг авдаг гадны татны хүмүүс жишээлбэл ингээд тэттийн зурагч, мурагч гэдэг тэр одоо ирдэг, мөрдөг байсан тэгээд л Орсны зурагч гэсэн Орсны бүрээдэг гэрэл зурагч, мурагч тэгээд яа ядлаан батар нэрээ хагас жил төлөөрөх юм аа гэл гайхдаг баг манай хэмлүүр ээ үгүй ээ би стагхан бат. А гэтэл яг үнэн хэрэгтээ бид нэр яг тийм шокнд орчихсон шээ. Би бүр аймаар гой шокн одоо бидний тэгт Улаанбаатарын тухай юу хийж байгаа юм чинь. Хамгийн сүлд би 18 онд Улаанбаатарын хотын мөзөдөд байж байгаад Москвад Улаанбаатарын үзгэлэн гаргаад тэгээд Москогийн тэр үзгэлэн гарахс Улаанбаатарын үзгэлэн сод 2 3 дайлджсэн хойч барьлагчд орсын мэржэлтнүүд ирж үздэнэ гэсэн болох. Тэгээ би Улаанбаатарын нөгөөл манах жахт нөгөө гоё зургаа л үзүүлж штт шүн нөрөө авсан гэдэг найс цайны өстэй тэр юу моогоор авсан юм план аажий өөрчлөл Улаанбаатар го өнгөтэй өөдтэй болсон зургуудаа л үзүүлж байгаа Манах бол яг үндэ ээлхэд дээрэс юм уу алсаас юм өнгө хараад гоё штт гоё байгаа тэр гоё тий Тэгээл энэ Улаанбаатарын өөрөс тэгсэн ч тэр соот 2 3-ыг барьсан хүмүүс юу гэж боддог вээр Улаанбаатарыг бид нэ босгосон гэж Тэгэд я тэр их үзэнгүт энэ Улаанбаатар биш. Манай соо хаавэн. Манай цоо хаавэн. Цоо гэдэг нь централын өнөөшлөлийн магизин нэртэй юм байхгүй тэр нэг жуг клуб зэний тэр Ленк клуб хаавэн мэн. Нөөдгүүд энэ байшингийн доор эннийн ард эннийн доор байгаа ч гэдэг юм те. А тэгээд Улаанбаатарын чинь нөгөө ян зүрийн байдал ингээд ингээд иргэн төрөө тавцсан. Танихгүй цаагаараас гэхдээ яг ийм л байх хэвэстэ гэдэг тийм хандлага байна те танихгүй байхгүй манай хуучнаараа байж гэн гэж боддог харин тийм тэгэж байна а гэтэл чин бид нэс том өөрчлөлт хийцээ бид нар чи энэ просто сингапур гэж хэмж гэтэл яг зүгээр яг орсодд өөрөлд нь би хийлж байгаа московоч гэсэн өөрлөлт Москвагийн яг жишээлэлээр центрэл одоо энэ new Moscow ба штэ. Шал өөрөс. Хижээ тим байла тий. Дингүүт яг тийм болсон. Тэгээд энэ битээж Москва танилчжээс оё штэ. Тэгээд яг тиймэрхүү харилцаалтээр үүсгэн бол манайх асар том өөрчлөлтүүд гарч байгаа хэрэг. Тэгээд яг энэ миний чинь гэрэл зургаар болгож байгаа. Гэрэл зургийн хамгийн гоё нь энэ ах. Би бол яг ингэж боддог. Нэг бид тэгэхнадэр нь гэрэл зургийг авахтаа бас яг үндэ тө бид нар бас нэг их юмний төлөөлөл болсон эсвэл нэг ямиг одоо энэ интеграл болгоод тэ ямиг базах хэрэгтэй баг. Бид нар ямиг хедий болтол нэг тоочж авах юм бай. Гэрэл зургийг чи ялангуяа баримт гэрэл зургийн хамгийн гоё юм нь юу вэ? Ямиг тоочж биш ямины мөн чанарыг харуулж чаддаг баг. А дэр нь уран сайхнтай ажиллаж болдог баг. Зүгээр одоо яг Энэ бол зүгээр точ дифференциал тоонууд хэвгүй. Тоогоор үүсгэх юм бол яг энэ зүгээр л хууцны тоонууд. Тийм. Энэ. А яг энний чинь мөн чанар нь хуучин бай шинийн мөн чанар шал өөр юм дээр хэв. Хүний нүур царай гоё юм үзье. Итээр манай нэг залуу ярьж дээ Америкт ямар зурга авах вэ? Яах вэ гэж. Чиний Америкэн Grand Canyon, Canyon тэр юу, Montanaд явж хүлээ тэр гоё уул бол. Надад чинь дэлхийн бүгдийн зургийг авах гэж Тэрний орнд наа чи монголчуудын диаспороо яг монголчууд яаж амьдраад байгаа аа чи тэрний зургийг харья л да хүмүүсийн ахын амдрал ямар өөр болж байна тэдний хандлага тэднээсээ монгол хүний нүдийг харья залуучуудын нүдийг амэрикт дамжиж байгаа хөөхтө хаж өрө хаж байгаа хөшөөлийн царай харья яг яаж амьд чинь бодит бодит царай харья нутга санаж гэнэ жишээлбэл би санахгүй байгаа гэж байгаа мөртлөө гэр их ханаар дүүрэн Монголын зургийг талбай тавьтсан тэгсэн мөртлөө хөнгөн гонёгтой тийм зураг явал эн чинь юм бадж шít. Тийм эн юм хүмүүс юм ойлголт. Юм ойлголт. Жишээлбэл юмний гэрэл зураг гэдэг чинь өөрөө уншигддаг деталд юу горе ингэж тооцогддог гэдэг тав. Гэрэл зураг гэдгийг чи олон хүмүүс дотор нь юу үзүүлж яах гэж харуулж байгааг бүгдэрэг мэддэг байх шít. Тэгжээж энэ зураг чинь зураг болж байна. Атал гадны нүхтүүд харин яг Монголд ирэхээр бас бидний нэг анзаарддаг өнг айсыг бас харуулдаг шүү дээ яг таны хэлээд байгаа шиг бас. Энд дээр ийн ялгаатай би ярихад. Аа. Мм би зүгээр хувьдаа бацдаг гэж боддог байхгүй юу? Мм би отор гадны дандал зураг яваад байгаа шүү дээ. Тэгээд би төсөлдч нь. Тэгээд би гадаадд нэг 10 жил болцоод хүч жирээд гадныхан шиг нүддэр харыг гэж бод. Зүгээр төсөлдөг байхгүй юу? Аха. Тэрнгүүд яг гоо тим процессен дээр байжгаад учирад авж болно. А тэгтээ Монгол хүн өөрөө Монгол хүн ээ нэг ахугаа мэддэг болохоор гадныхны авч чаддตгүй. Монгол ахугаа илүү сайн мэд ойлгодтук болохоор авдаг вэ хөө. Тэр хоёр энэ ялгаа зааг. Аль аль нь л давуу, таавар талтаал юм байна те юу. Мэдгүй. Чиний харуулхалаар би ягхон нэг хотын зургт туртаа болохоор бас тэгж болоод ийм магадгүй. Хүсэж тань гэсэ үү хөө. Магадгүй, магад. Миний бодлоор бол та нөгөө нэг Усамейгээ түнтэй хамт үүсгэсэн юм шиг шин тэ. Мэн үн ч бас 90-аад онос ихлээр аягуул олон зурэг авцсан бидэг те эн артчлие. Усгаме тэгэхээр Кётод чинь ажиллаж байсан яагаад Кётод чинь Япон ийм мэдээлэл агентлаг шүүд. Тэгээ манэри яг тэр Монголын тохи зоөр өнөдөс нь манэри интернет нь зоргийн тухай юусан сурчлах хэрэгтэй байсан шүүд. Тийм тийм тэр хэвээр. Нэг фото альбом нөгөө гертэн нөгөө тийм тийм хоёр нэг яг ингээ хоёр гэрмэр хуваацсан. Аюун гой зэрэгсэн хоёр ингээ хоёр талаас нь оцсон тэр л тэр мэр тэр зургууд бол галзуу шүүд. Тэгээт бас нөгөө Усамагийн тэр нөгөө 90-д манай чи өнгөтөр нөх авддаг ус. 90 оны тэр жигсолт мксэл олонх зураг тэр өнгөтөр энд Усама мэддэг тийм юм байли те. Тэгэхээр эн чи өнгө гэдэг чи бас амарч хах юм байна шв. Жишээлбэл улаа оройлоозон гэдэг нь дандаа улаан төрвч гэсэн үг юм төрвчсэн хөхтэй ингээд тэр юм орж гэсэн тэр өнгө. Тэгээт яг ингээд Усама илүү баримт гэрэл зургч юм байна. Баримт гэрэл зөрчих учраас манер нэг нэг нийгмийн өөрсөл тасар өөрсөл болж байгаа гэдэг манер яг мөн чанараар нь харуулчихсан. А тэгэхэд хиний зураг шал өөр. Илийн халааш ярах гэдэг. Биш. Эрийн халааш бол яг үндэл гээд зуржсан биш үү? Тэрхэн хин бэ? Нөгөө Сугиама. А Сугиама тирээс. Сугиама ерөнхийдөө бол ерөнхийдөө ингээд тооцдөг точд учроо зургчин баг. Зүгээр байгалын л. Байгалын. Тэгтээ ингээд сүмхэн нууцаар энэ төр авдаг те. Тэр юуныг авдаг. Аа нэг биднээс юм ингээд нэг одоо хев шинж төр төрхийг нэг базаж хармаар байна шүү дээ. Ахаа. Энд чинь бүх юм захын хүн болгон базаж аваа зург авдаг бол аваал л энэ. Сарамчин төгсөн зургийг л аваад. А чи бодол сэтгэж нийлж авахгүй бол сарамчингаас дорлох. Тэр Пенхасви 90 оны зургийг бас зүвэн те тэр нэг ялтын тэр аймаар шүү Пенхас анх Монгол дээр Улаанбаатарч шүүдлээ Пенхас тэр актвель Францын соёлын сургуульч нэг жичгэн годор зал биш Аймсын цорх Тэр бид Пенхас бид гур зочдлын хэдэн давхарчлын барамт шаарсан халуун дээр өрөөнд шүнжөнгөө тэр Монголын тухай юу ярьч марч сууч анүнч н армийн гаралтай орос тэгээ франц иргэн болсон юм шиг hon tэгээ франц иргэн болчих. фенхасви магнум давсан гол ажил нь санкт-петербург гээд утгалж байгаа. утгалж байгаа зург авчихсан. тэгээ магнум дрс. тэгээ магнум дрс. тэгээ яг тэр фенхасвч өөрөө ер нь яг юм киноны зург авдаг өөрөө яг урлаг гэж майнэр эн тэр дин мин яг гэдэг нэг юм уруусаар зүгэж. тэр киноны тэр киноны тэр мэр фенхасви өөрөөх нь нэг суур наймэр Францаасын тэр ямар фомо фонд авсан зург бас гоё шьд. Тэгээ тэр юу үйл явлаа. Тэгэд тэр Манерич ингээд Оросодны нэг Тартовсктэй адилжсэн. Тэгэд Монгол төрөөд Францад адилжсэн. Франц явагаар ингээд монголнуудыг харахтай зүлтемэрчлэлтийн үүддэр харах гоё шьд. Аа яг яг тийм ба тийм ба. Аа тэгэхээр биднэртэй ингээд тэр чин хөдөө бол за Манерич дундгав уу явсан. Улаанбаатарын захудаар явсан. Тэгээд ингээд тийм зургууд байна тер мэрчин ингээд юмнд ханд хандлага ба штэ а гэтлэн маниусын жишээл одоогийн залуучууд юм уу одоогийн байж байгаа хүмүүс би ингээд одоо одоо ингээд ер нь ингээд нүд нээсэн бэлэ штэ нүд одоо ерөөсөө ялгаа харалдсан те а гэтл яг тэрэн дээр юу дутаад байна вэ гэхээр яг энэ дээр л хэхэд ингээд юмнд ханд хандлагын дутаад байгаа юм их мөн чанар гол суур зорилгоо тодорхойлчих таг зүгээр ингээд юм хараад ингээд огой вэ гой вэ гэдэг илээд байгаа хаа. 90 онд нөгөө нэг таа чинь бас одоо ингээ 2004 онд агараас их зураг авсан шээ чи тэ улаан батры. Тэгэхэд дэр нэг 90 онд бас нэг мишэс сетпон гээд нэг Алжир гаралтай Франц нөхөр ирээд. Яг сонголын үеэр ирсэн юм шиг анар анхны төлөө сонголын. Тэгээ нөхөр чин баг дроноор авсан юм уу гэлтэй зүгээр агараас баахан баахан <coughs> зураг авчихсан. Тэр үед та бас тэр үнтэй холбоотой үзчихээгүй. Би тарчаг. Миний агараас авдаг нь юу гэхээр гоё юм ашиглатгал ах миний нүстэг тэр хөдөлгөөд байдах мөнгө байх шээ нөгөө тэр үе чи нөгөө наадам заадам болохоор нөгөө шүхэрчэд хайдаг байлаа шүү дээ тэгээд 7 сар болгон тэгдгийг нь мэдтгэл болчихгүй ха тэр үе тэгэл тэгэн дээр нь онгсон дээр очиад үнэн соньны хүн байнага тэр хүн байна гэт их ингээд зац суучих гэдэг ингээд тэгэл суугаал хааж угоор нь тг тг гэл авчих шүү дээ чи хүний санаачлагны л асуудал аа сэргэлэнцэн шүү дээ тээ хөрололлын байшингуудын зурваг багийн гадуур их тيندгийн хэрэг багт. Хүнтэй хурдан юу хэлж яриагаа болдог. Хүмүүстэй очираа олцож чаддаг. Тэр үүний нэг нэр эргээ ярианд ороход Ориго брогийн асуусан нөгөө нэг асуулт бачна. Лаборатори таник байгуулж халагцсан байсан гэт. Тэр лүгөө эргэж орохоо мартсан халдсан юм чи. Тэр юу яасан юм аа? Манай үнэн сүн нь ч өөрөө амар тэр яг тэр 89 90 оны нэг одоо үнэн сандэр л жинхэнэ байсан ээ сонир даргайг алж болдгооч үнэн саналаар улцчихсэн шүү дээ тэгээмэр гоё юм хийдг ус тэгээд тэгээд дээр үе чим шишлизм ин юм юу н юм бэлэ материа техникийн бааз юу яадг хэрэг гадаадын шил манай аппра техник хэрэгсэл ихэж дандаа гадаадын хүн шүү дээ тэрийг авахын тулд нэг нэг энэ хангамжийн гад цахаалга өгдөг тэр мэрийг ингээ бүр ингээ жилийн өмн чимүү 2 жилийн өмн чимүүгээ захиалгыг захалддаг байхгүй. Тэгээд үнэн сонин ярьж байгаа 50 сая дойч маркны аппаратын техник хэрэгсэл лабораторийн захиалаад авхаар болохгүй. Тэгээд тэр нь 80-аад онд ярьсаар байгаа л тэгээд өөрчлөлт өөрчлөл хараад нэг 90-аад оны 10, 11 сарын үед орж ирж эхлэхгүй. Тэгээд яг би яг тэрийг ягаад бүр юу яатг өгөхөөр үнэн сонины яг одоогийн байшингийн нураачсан Одоо ханис аа за одоо хойд солонгос элчин байгаа шүү дээ. А за тийм тийм тийм. Тинчээ чи урд нь Японы элчээс яд явааш. Яг тэрний урд талд гурван тахра им байшин байсан юм ихгүй. Одоо нөгөө Улаанбаатар шилэн магноны суурин дэр юм. Биш тэрний жоохон зүүн талд нь. Аа нэ цагдаагийн газар маш цагдаагийн газар тийч. Тинчээ чи тэгээ тэр лабораторид явж яаж хад нөгөө за одоо хуучны аналог лаборатори орчиж байгаа шүү дээ гэрэл зургийн хатаагч бальсны хатаагч өсгөөгч мөсгөөгч гэхэл ингээл тийм байна. Тэр 50000 дойч марк нэхэрч бас аваа юм байна. Нилийн үнэтэй. Янзым орж ирэв. Тэгээд 10 сар илүү 11 сард ирээд 90-т нь оруулах гэсэн чинь тэр үнэн хэний тэр байр нь засварч илүү нэг тийм болж байна. Гэтэе юу шиг оруулах гэхэд хайрцагтаа нь оруулаад ингээд тавьчихсан. Чи дүүсэлгээд франц хэсэгтэй. Ахаа. Суурын дээрээ 24 36 нарийн хайснаас хүний нүдийг томруулахад 50-аас 60 см ботон болдог. Тэр үе тийм хөгжцсэн биш. Аа тэр тэр өсгөгч чин тийм байхгүй. Дорн, морон гэтэн. Ёо ямар ярах юм биш. Тэгээ яг Кендерманы ингээд гоё хатаагч, Кендерманы халь хатаагч. Тэр халь хатаагч нь яадгүйг өгөхөөр бид нэгэ зурэг аваад хальсэй чин ингээ хатаач лээ. Хит хатаач гэвэл хальс чин мод болчихно. Тэгэхээр тэр хатаагч нь болохоор яг ингээд хальсыг ямарч усны толбгүй ямарч юугүй яг ингээд жигд темперт гоё та. Тэгвэл зурга аваад тэр өсгөгчнөөр боолугаад цаасан дээр ингээд машин дээр ингээд хатаагч машин байна. Зурга цаасан дээр боолугаад ийм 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 индутлаг ийм юутай халаадаг ийм машиноор аймаар гоё болгож. Тэг ингээд иймэрхүү та. Тэгээд зургны өсгөгч бочок бочок гэтэн бүгд эерманий эмэр лабораторид оруулж ярээд тэгсэн тэгшин чинь би 10 90 оны 11 сард ордж ярээд би 91 оны 1 сар талгддул яхаа аа нэг артчлал марцдаг дэмжсэн байсан гэдэг үү тэрний хамгийн гол нь арчллыг дэмжснөөсөө илүү юу ясс юм аа тэр 90 онд нэг юу болсон шттэ налаахын өсөл болсон шттэ аа зөв зөв тэгээд налаахын өсөл дээр болсон чинь юу яахгүй бид чинь ихэд нэг хүн мэсэрсэн. Тэгсэн чинь нэг Оросоос мэрэгжлийн одоо тэр аваргач аваргач нар ирээд Орс юмэл тэг бохын нөхцөн байсан юм чинь. Тэгээд тэр хүмүүс ямар ч хүн аваага зүгээр ороод ирсэн, гараад ирсэн. Тэгээ манахан өөртөө бүх хүмүүс энэ гаргацсан байсан. Тэгээд очиад зураг авсан. Надад яг тэр ослын зураг байгаа. Тэр мэд ингээ хүн муу гаргаж ирж байгаа. Ингээ хүн гадаа налайх энэ гадаа хүмүүс яатсан. Төрний машин ирсэн тэр мэр гэж чинь. Тэгээ тийм зургууд нь байгаад Кэрэг тэний мэдээг би бичээд тэр зургуудаа сонинд тавиад яасан чинь манай нэг орлогч эрхлэгч энэ юу тавьсангүй хөх зөвлөлтэй аврагч нарын зурагтай хөхгүй хэсэгс Тэгэхээр гүе энэ юу ч ийго гэсэн чинь энэ нөхөр өрөөс ингэ дандаа зөвлөлтэй хэсгэр үстдэг энэ арчил марчил юу гэдэг Ой Тэгэд хин гэдэг юм бэ За хэш гэш Тэгээд тэгээд юу ягаа тэгээд юу яасан чи би тэгэхэд үржийн өннө сэний юу болсон бэ? Таск хэрхлэгч болчихсон. Аа. Одоо хонд жоохон ахицсан багхгүй. Тэгсэн чинь 90 91 он гармгууд нэр орнтой цонхтгал гэж хээгээд өннө сэний гэрэл зургийн таск гэдгийг байхгүй болгоод тэгээд Тэгээ нөгөө авчирсан юм чи барь хэрэггүй болчихом шүү. Юу лээ тийм ч лаборатори хүмүүс үлдсэн шүү тэр чинь бүхэл бүтэн хөнгөсөлт наа. Тэгте би тэрэн дээр ганц ганц өдөрч ажиллааг баг. Ээ. Бүгд 2 жилийн өмнөөс бүх юм энэ захид бахиж авчираад лаборатори, ортоортой бүгдийг нь оруулалт тавьчаад танай ажиллаж байгаа нь грэст их ойрхон байсан юм биш үү те. Яг нэг гоо тань. Яг манай сургуультай адилхан юм биш үү те. Таа нөгөө дүнслэх дээр бүх нөгөө ууках таа хоёр ингээ бүх юм юунууд энэ заа завчирсан шүү. Одоо би тэгээч жишээ тэнц за нэг удаа институт дээр нь зураг авсан. Тэгэл гэж камерын гар руу. Жид болгонд датглалын мөнгөө өгн. Тэр дээд доороо аваа байруулгуул. Бариулахгүй. Тийм багхгүй. Яг тэрнтэй адилхан. Тийм. Танай сургуулийн чинь юу? Би бас уулны яасан багхгүй. Төхнөлчихсэн байна штэ бас. Биэдний юугийн чинь уул нь яг эднийх нөгөө юу яхта нөгөө хуучин аналог юу хийя. Тэвэл хүмүүст лаборатори тест юм хийя. Тэгээд ингээмг юм хийгээд тэгэ сүлдэн эдний захирал маршин нуул нь хамтэрж ажиллана байжлээ гэжснэ на тэгэл за за байлгүй л энэ юм их хэтгэлгүй нөхөр гэж бодсон байна. тэг болчих. тэгэ тэрнээс хойш би нэг удаа эдний эдний хичээл орох гээд хөгтүүд энд өрсөн чинь салийн төргөн дээр те салийн төргөн дээр нэг үсгэлэн гаргаад тэр үсгэлэн дээр хатын үсгэлэн хатын үсгэлэн дээр нэг хүүхдүүд зургийн тухай зургийн юу яриад яана 10 цагаас гисэн чинь 10 цагт хин чирэг өвж хаад 10 40-ийг багш нь нэрээд дараагийн хоёр хүүхд нь энэ мэн чилээ 11 40-д 12 40-д ирээ тэгээд за тэгэхээр за болейбэл би актимийн хүнд хичээл заха байла баяртай уучлаарай би ингэж ячидахгүй аа гэдгээ бол. Тэгэд яснаас өч за энэ цэцэрлэг контекст нөө яст тэгэл. Тэгээ төрнөөс би активтэй хамтарч ажиллаха байц. За тэгвэл таны одоо үнэн сонингос гараад одоо нөгөө нэг хаалга нэгдэж штэ яг хэд нэг хэдэн жилийн дараа 96 тал та. Тэгэхээр гама агентлэгийг үүсгэн байгуулах хүртэл юу юу тоолж явв. Тэр үеи нийгэм одоо гэрэл зургийн салбар юу жиг хавталтд орсон гэж юу хүмүүс болгоо ярддаг. Тийг яг яг темирхүүцэд тэгээ нөгөө нэг зураг мургаа. Би яг тэгний дараа юунд орсон штэ. Илт овоччосөн. Манай илт овоччосөн чинь тэгж жинхэне юу юм бэ. Одоо шил илт овоччосөнний нэгдүгээр нүрэнд 20 20-ыг 20-ийг хайж байгаа нь 20 хэмжээтэй зург бүх сэнийн нүрэнд гарна. Тэр чинь үнд илт овоччосөнний кавер зураг авах гэдэг чи одоо таймийн баг кавер зураг авч байгаа юм шиг. Тэгээд бидгээ саяхан нэг нэг залуу саяхан фейсбுக் дээр нэг илт овоччосөнний нэг нүрэнд тавцсан бэл бидгээ таний зургийг миний зургийг ингэ тавьчаа энэ ил тавчар сонио их гоё байжээ гэд би тэр нь одоо баярлжил байлаа яг ил тавчар сонио яг тэр 90 оны тэгээ би яг нэг сард хааллагдаа хоёр сард нь ил тавчар сонид шууд залхаа тий акимгоор нэг ажил тавар аким гоё хэллэгч нэсээ тийм аким гоё хэллэгч нэсэн тэгээд тэгээд одоогийн боловсрол санжлах хаанысад ин хамгаалал ин хамгааламч нь 92 онд сургуулаа төгсөж ирээд манай юу талхшта хамтныг үр өндөсөн тий. тий сургууль төсөж ирээд арилгах нарын мичгэр ажилт орж ирсэн. одоо энэ чагаан бол сонин тогс энэ төрч бүгдээрээ бид нэл их тавчас соньд байла. тунгаа ундрах энэ төр гэдэг. манайс хаким гоя гэд бид нар манай яг их манай энэ дарвин бат өр гоё шүүх зөхойлч. тий. тэр чи манай ил тавчас сонь битэр зэрэгчээ суудаг байла. аа. тэгээ яг ханаа гэдэг өв. Монцоггийн 3-р тах 300 төлт. Аа нэг отойгны баринд нэ. Тий. Эө үүндээ ил давчсан сонирн бол яг тэнчээ чи хамгийн гой нь юу гэхээр нэг аким гой, батар гой, пүрүдэрж гой энэ төрийг дагаад нэг тэр үеийн галцав юм хүмүүс бүгд төрж ирдэг газар байлаа шүү дээ. Тий. Тэр чин үнэн сонь гэсэн ч өөрөө яг миний одоо яг ажиллаж ирсэн жинхэн гой өргөл үйнээс. Хийм байсан гэдэс төлдөө гой. За ингээл үнэн чи одоо ингээ дүгээр үеийнхний галд орсон те төрчихөе ах байх даа манай цого цэнто цэрэнжөө ааа шүчөө өөр химээс юм бэ батмунх бэл яг биднээс яг нэг үеийнхэн тэр хэл товчош байсан үнэн сэнд жинхэнэ төлөөварын гараа бооцох хийхээс буцхаар хөл байсан гоё өсөн гоёс ааха тэгээ дараа нөгөө Илтовчсонд очингууд нөгөө яг юм гоо хэн энэ төрчих цагаа тэр үеийн хамгийн сор чөлөөтэй юм а хилдэг ярьдаг хүмүүс бүгдээр илтовчонд ирдэг байлаа шээ. Тэр Манцагийн байранд нэг 95-аад гал гарч исэн юм шигань тий нэг тим зэрэг яваад димэл чи 95 оны германууд дээр нэг төмөрс. Тэгээд таньас дахин асуухлаа гамагентлиг байгуулахад гэрэл зурагчин ган зөрг талигч бат зөрг бит гуралч. Тийм байсаа. Айлбай ах гараан юм тий. Эльбэй сүлд навш. Тэгэд та хамгийн ахмад навтаачтай тий. Тий. Гэтэ тэр хоёр хаанаас яаж болов? Гүй олоод авахчих ёхоо. Юу ясийн? Тэгэд ямар үнцэн дээр гамар байгуулах бол. Бацэрэг битэр Бацэрэг ресторан гэж багтаа пенерийн санд зураг мураг тавьдаг. Тэгээ 10а төгсөхтөө но энэ дэр манай сонин мондор ордог. Бацургаа аав нь өнэн сонд адилжсэн байхгүй. Тэгээ бурхан болцсон юм а. Тэгээд тэгтээ өнэн соньныхын жуута өнэн сонд их талтай. Тэгээд өнэн соноор ирдэг, мацамаа интрээр гүйдэг. Тийм байхгүй. Тэгээд Бацорог битэээр чинь нэг намайг 90 83 он золховчтын сонин монд адилжчихад Бацорог ирж зург мур гэдээ сонин монд таадгаас танилцсан болцсон юм шээ. Тэгээд Тэр 10-а төгсөөд манерч юу ягаагүй шттэ. Монцамед гэрэл зургийн лабораторид ажилд ороод тэгээд тэр менчэ зураг мурх гэгээд ер нь сэтгүүлч болно. Тэгээд конкурс өгөөд тэгээд одоо хэдэн он юм бэ? 86-7 оны үед юу явьсан багхгүй. Тэнград авсан багхгүй. Тэгээ тэр хооронд бид нөр үргэлж байнга хальбаатай ер нь зург яадаг байсан шээ зург муург буулгах зург муург хийх мөглөд байнга хальбаатай байж гээд тэгээ сургууль төгсөөдөрт л оюутан байхтай зуртланг байнга ирж уулздаг байсан. Би чинь зүгээр яг Бацүргийн өвөл аваад эдрий одоо мөнгө төөрөх хэрэгтэй болж байгааг хитэн сонь талтуур игээд мөнгө алддаг л шүүд. 200 тэр үеийн 250 буюу нэг хүний одоо бага юу тавны сарын цалин бол жоохон талтуур ихтэл алддаг хөөе. Тэгээд онсны билет авч ивэл тэгээд эсвэл юм уу гар хүрээд ирдэг лээ. Тэгээ би сонир сургуулаа төсөж ирээд төрч 92-р 3 оны үед 92-нд төгслөө. Тэгээд манчамад манер ажиллаж ороод тэгээ манчамаа ер нь тэгээ тэр үе чинь тэгээ нөгөө нийгэм нөгөө бүх юм нэгэл өөрчлөгдөвөл солигдлол ناش чашаа болж хахад ерөөсөө юу яагаад тустай юм байгалаа. Тэгээд 95 6-ны үед өннөсөнөөс юунаас гараад элд авч байгаас гараад туслаа агентлиг байгалаа юм байгалаа. Тэгээд тэгээд манай ганц зөгийг манай бац зөгөл олж гис юм аа. Тэр хоёр тэгээд ганц зөгч нь тэгтээ бас мэддэг байсан юм ихээр ганц зөгч ихлээд тэр Монголын дуу хоолой сонд даваач бид нэр төсөө ажилт өгсөн тэгээ юу тэгээд арчилсан холбоо бид нарт ажилтдаг байсан. Тэгээ манай бацэрэг аа энэ Японы хэлтэ хэрэгтэй шүү. Юу. Тэгээд 1300 яриа л тэгээд за Камаг байгуул. Гээд одоо нэг гоё зургнууд үүд чинь нэг шил ярих нэг годуурх юм. Талах молох тавьчих. Би анхны гэрчилгээ мэрчилгээг авал юу яаж гэсэн. Тэгээд Камаг байгуул. Тэгээд биднüсийн хамгийн анхны зураг ахвуулаад зураг яадаг байсан юмнууд нь юунууд байсан юмоо? аяилжуулч гэсэн тийм аяилжуулчлахын энэ спон гэдэг нэг отойн манай модулууд шүү дээ модулууч их зурга авах болд гэсэн бид нэр бид нар ч тийм яг анхны тэр нэг говь мовий чинь зураг муур авах юм бол ингээд тэгээ 95 6-ын үеийн хятад явад им гэрлийн им студийн гэрэл мөрл энтрий чинь одоо энэ их шиг им бишээ ганц удаа ийм им нэг бортхон гэрэл өс шүү дээ Тэр чин Монголдад л байхгүйсэн тэр мөрнэс чинь 6-7 г-г н оруулж ирчихсэн гээ гэрэл тавь зург мургавдаг. Тэгээ бид нэр яг энэ чий туслах нэг байр маяр аваад тэр юу мөн треслэ тэгээд тэрийгэ хийгээл зург авдаг. За тэгээ 96-анд бас нэг гол ажил нь бид нэр бас нэг гоё цахиалаг усныг Монгол нөтгөх төв соёлын дурсгал гээд нэг юм хөрөн ном хийсэн. Тэр номны зургнуудыг аваххад одоогийн нэг нөхө хиймч докторны соёлын гоё зэтгэлтэн хэн хэн гонгорж байгаа гонгорж байгаа энэ соёлын өвийн төвтэй антраа тэр номын зург хийсэн багц. Тэр номын зург хийгээд эдний чинь бас нэ хоёр талт гоё юм болсон. Тэгдээ дүүгээр Монгол орны түүх соёлын дрслүүдийн зургийг авна. А дэрнөө Монголын баг бүх аймагуудаар явж авах байхгүй хөрч нь нөгөө байгалийн зурэг инээ тэр явах бодол асар том боломж нэгдэж байгаа. 1 сумар 2 тоо. 1 сумар 2 тоо. Тэг ингээд а тэгээ манай гамагийн чи хамгийн гоё давуу тал нь юу байсан гэхээр бид нар баг зургнууда бүгдийг хар цагаанаар өнгө төр слайд автг. Одоо слайд гэхэр хүмүүс нэг ойлгохгүй юма. Гэтэ одоо нэг удаа нэг юм юу ярил. Би энэ слайд юм үзьлэх юм бол манай шил би 2005 он гэдэг үеэр 2 ном гаргахад бэлэн слайд надтай байсан юм баг. Тэгэхээр тэр бол нэг тийм амар юм байгааг бид нар слайдчсан бас хамгийн гоё mondog shartlagta юм юу гэхээр харж байгаа өнгөт зургийг бол сүултний янзлж болдаг слайд бол холсяв фрагмын зургууг авахгүй бол ер нь бол өнгөн жоохон гажиж бодлоо гарах гэдэгх юм байхгүй тэгэхээр илүү мэрэгжлийн 90 чанартай хэвлэлийн зургийн гол их нас слайд байсан учраас хэвлэлийн оо ном ном хэвлэхэд бүх их нь слайд авдаг учраас өндөр шаардлагатай мэрэгжлийн жинхэнэ ийм антай. Манай гамачин тэр үед яг тэрийг нь хийдэг байсан. Тэгээд аа тэгээд биднэрс чи хамгийн гол нь бүгдээрээ манай бацөр өгтөрч хоёул яг жинхэнэ натурал шитгүүлчнэр учраас баримт гэрэл зэрэг бүтүр болж байгаа үйл явдалт бол бүгдээр нь дэн баян гарч ирсэн. Тэрэн дээр бол улэнд хальс цаасан. Би тэгтээ тэр нэг хальс мэлс олох бол тийм асуудал байгаагүй шүү дээ. Яг тийм нэг өөр нэг золон байгаад яг өгөхөр бид нар нэгдвэрт гэномен нөөс хайсмалсаа авчтыг хор цаас энтер ингээм тийм юмнууд нэлддаг тийм байсан учраас бид нээр бүр өнгөд слайднуудаа өөртөө угаадаг бас би чи 90 ээ 94 5 оны үед Турк ут да хин багванд ерөнхий хизгчтэй авчих Туркийн кадакын салбраас 10 л хор аваа л явьжил зөв өнгөний бодолро хортой хор үүсчээ гэсэн чинь өөр тэр Ч хаан хин гэсэн Монгол гэсэн чи юу ярьж байгаа та нар хятад таасаа кодакын бүх гол салбарыг бэйжэнт байгаа энджэнээс манайх зарахгүй гэхэе би хөвдөө ирэх гэж ингэж арах гэж байсан яг хор авал гисчин бэйжэний салбараас насчааж байгаа хамгийн бага нийлүүлэлт нь 5 тон гэж өө нэ бид нэст авчлахгүй те тэр Танах гамаагаан л яг 96-нд байгуулагдхад одоо одооных аль авсд байсан юм те МС-ст нэг хоёр талт ингээ яг зэрэг эхэлжсэн гэд нэг юм яраа байдаг тийм сонирхолтой яг МС чин одоогийн энэ барилгачдын талбайгийн төвчө боломсрлын юм гэд Туулэстрын хайд үнлийн төв тэр байсан тэр байрны манайх тэднийс чин нэг давхрын хоёр давхрын нэжилдсэн манайх тэр хоёр байрыг хаолвс ну хүзүүвч байсэн Аха. Тэр хүзүүвчэнд нь бид нэр орсон. Тэр нь яагаад те үн хэмт тал ахгүй ч. Ахаа. Тэнцээ нь бид нэр өсөн. Тэгээд степли хажууд юм байна шүү дээ. Чичрлэгийн хажууд тий. Яг чичрлэгийн өдөөс арс. Тэнцээ чи бид нар чинь баруг нэгэн олон жил бассан шүү. Хэдэн ортлээсэн бэ? 2000 он ортлөөс. Тэгээд та гамагийн түүхийг яраач. Илбэг хахта яаж танилцуув. Тэгээд нэмгэрлэх. 97 он юу яшийн? 96 97 он манай Бид нгама байгууллаа тгээ байжсэн чинь 97 онд манай нйн акшнаас урчлаа та. Тий, тэгэнгүүт нь одоо энэ манай Бацурыг бид нээлээ. Яриад Монцамед бас нйн акшта цаг адилжсэн хин Эрдэнэ бид нээлээ. Нйн акшн нэрмжт уралдаан зарлаад. Тэгээхтэй тэр үед нөгөө яг үндэ халсаар авдаг хүмүүс цөөхөн байсан. Тэгтээ нэг 20 ба 30-аад хүнч зурмур авч ороллоод. Тэгээ тэр зургны юун дээр хэн манай элбэг заяа 97 онд болсон тэр орлтэнд элбэг заяа нэг толын бурхсан доктор нэг хүмүүс тэр үеийн хүмүүс толын бурхсанд амдрээт ихэлсэн гэсэн одоо ядуу мада гэр өрнөө яцмац Тэгэд Илбегийн нэг авсан зургийг өсөн. Тэгтээ Илбег ордно юу нь бол хит дэлхийн сонирчим бичгт байдаг. Манай Логсураах юм уу энэ төргээд мэдтгэл байсан лтай. Аав нас алтртагэрэл золжтой. Аав нь бол манай өнө шиний галзуу зургчаа шүү дээ. Тэгэд Логсураах тэр юу байж гээ. Тэгэд яасан чинь манай Илбегийн нэг юм зургийг тэр зураг надад надад байдığım. Нэг хөөхд майхан юм урт шиг нэг юм дотор урхан моронхом мэд нөхөд ардтанд баг өндийн зургата нөх тийм нөхөдийн портрет гэсэн тэгээ чир зургаараа төрүүлж илээ тэгээд бид нэр яваад манай талигч бид нэр яадаг тэгээд илэхвэ гэх нэг ажил тав. Тэгээд 97 он манай гама дээр ирээд тэгээд манай юу юм швэ 91 юм Манай бацэрэг болохоор нэг техникийн, техникийн, лабораторид ажиллах, тэр нэг юм, техникийн тохирол, аппарат, тийм, лаборатори, аппарат, дурмурн юу, яах, тэр юм дээр нэг лэн тийм чамбай л та юм ба. Тэгээ трийг ягаа зург мурга буулах юун дээр элвэгэ яг сэрглэ. Элвэгэг юу ягаа, элвэгээр бид нар бас юу хийлэгчсэн. Илгээчэн бас жла, лу, хих, нэг сонирм бичгт ажиллаа, сонирм нэг юу монд ажиллаад компьютер дээр ажиллаж сурцсан. Би пентиум 2 иллю, пентиум ч иллю аваад илгээч тэрэн дээр эдэлж ирсэн. Нэг ном мом хийх тэр компьютерин биднээсээ юу яах. Тэр чинь бид нартай цагаас японочдод та бүрээ найз залгалтсан. Манай ганц зөриг юмд ажиллаад иши гэдэг нэг японы нэг залуу ирээд биднэр дээр цаг энэ юу монд суудаг. Тэгээн өдөргийн энэ шимузууд бид нар ч манайх ихэрдэг мэрдэг ер нь л тэгэл японочдоо японыт нэг том мастер ирээд домонорын амар том нэг үлдрэг. За тэр нэрийн сүлд нэлчих. Тэр энэ тэр ирээд манай Камагийн хнтай танилцаа бид нэсийн зураг мөргийг ав Японд тэвлээд тэгж ярээд нэгэн гоё наажчилчих. Тэгэд манай Камагийн нэр хүнд ч нэгэн өсчихсэн байна. Юу тийг терднértэ цог биднértэ цог манай хойчудлын давхарт юу эмшээш яг тэрний доор нь интерпресс ажиллаад интерпрессд манай инх амглан ажилд ороод тахт 2-оос байгаа штт тахт 2 хоёр интерпрессд ажиллаад тэгээ бид нар нэг дор бөөнөр байхгүй нэг дор бөөнөрөв 5 6 жил болчихор ч божигнуулчих өгнө ч үстэ юр нэг аюу гой баг бүрдүүлсэн юм штт те гамаа тэгээ бид нар ч хамгийн гол нь тэр үед сайн яВДэг гэсэн гэцэрэг гэх мэт л их явд өс. Тэгэд ер нь зургийн гэрэл зургийн үлдсэн социализмын үед ямар үлдслэнүүд болдгоов. Тэгэд яг ардчлал гараад ер нь таад бас ер нь баг үлдслэн том үлдслэн гэж ихлүүлсэн байж тдэ илгүй анх төрүүлсэн дэр нина гэсэн зөрөөсэн. Ер нь үлдслэнүүд хэр болдгоов. Ер нь хэр анхаарж яв. Тэгэд социализмын үеч нөгөө фото тед тед гэдэг нэг юм үлдслэнүүд өсөн фактор 96 одоо 83 84 86 гэхэл ингээд тийм үзгэлэн үт хийж байгаа. Тэгээд хамгийн сүүлд нь одоо хэдөө 85 онд л нэг үзгэлэн хийсэн баг. Төгсгөлд тэгээд нэг өөрчлөлийн байгуулт юумоо гэж ороод тийч хийв надаа нэг тийм үзгэлэн үзгэлэн байгуулчихсан. Зураг мантаалсан юм шээ. Тийм. Тэгэнгүүт манайш нөгөө талечч нэрмжтгээд юу хийгээд нин акч нэрмжт зургийн юу гэд тийм үзгэлэн жил болгох хийхээр болоод тэр үзгэлэн хийж агаад Тэгвэл бидлээс ер нь нэг том үзгцлэн хийдэг болцсон юм нь юу гэхээр юнас болж гис юм уу 2001 онд манай нэв талигч хөнгөрөт тэгэнгөт нэг бол ус бол нэг нэгчийн нэрэмжит үзгцлэн үзгцлэн хийдсэн жоохон дуршлагтай болон гутай тэхэр оо бацэргийн нэрэмжит болгоё гэд тэгвэл би 2002 оноос 2012 хүртэл жил болгоо оны шилдэг гэрэл зураг гэдэг үзгцлэн хийдэгс Тэр чинь ихлээл нэг хайсанд ордгуу юм байл л яхуун улт. Оролцох хүмүүс оролцохгүй тэгэл. Тэгэл 5 6 7 8 оноос болсон чинь дилт. Тэгээ сүйдээ тэгэд ингээд юу яага. Тэгээ бүр 12 онд хамгийн сүүлийнхийг нь яг 10 жил болчихлоо одоо ингээд бидний хамгийн анхны тэр оны шилдэг гэрэл зураг гэдэг үйлчлэн хийж аваад цомом юм тим хөрөл цом байсан шээ. Төө зэрэг. Үзэснэ. Үзэгүй битэн битэн үстэнэ тийм хөрөл цам биш тийм нэг шагналын маглалийнхны үүнийг таны нэг юм халдсан доо нэг зураг мургаад явчихсан тийм тийм тэр баримлын одоогийн нөгөө төрөөсөрх гавыг аа гавыг гавыг яг юм сонгодог гэсэн л яг тэр нэг зоркийгэд лекога апродникт эхний хэм маягийн загвар яс хев аваад доор нь яг юм сонгодог нөгөө классизм маягийн суур хийгээд юм юу та Тэр хүрлээр цутгаад манайр тэр хин юуны үйлчлэн хөшөө хийж, хэдэн баг энэ төрийг хөшөө хийж л үтээ. Тэгж яхахтаа манайр манесийн төрийг хийнгүтэй жижиг хин ч ингээд нэг 4 5 хийж л цутгалаад биднийг дэлгэсэн. Тэгээ тэр цоор нэхний 5 жил яг тийм хүрлцом хийгээд дараагийн 2 жилд нь цом тэр үеч нэг юм шилэн болгын модон дордол ба ш. Ааха. Тарагийн 5 жилийнхin юм шил дэн болор цам боллоо. 10 жил зэхсэн байсан мэн. Тэгээд 10 жил зөв хага. Тэгээд сүлддээ нөгөө маниши угийн бизнесмен хүмүүс нөгөө юу мөнгө орлогод нэ менеджмент муутай гэдэг юм уу. Өөртөө бас тэрийг хилж явахгүй бол эч хүрэггүй мөнгө олоод их баяжаад яа гэсэн юм. Өөрхи амьдралыг болгоч тог тэрэндээ сэтгэл нь ханддаг. Тэгээд нөгөө өсөлтөвжүүлэх мөнгө олох тал дээр үндэмөө өслөлт. Одоо юу нэмэр байгаа гама цаашаад юрн одоо нэгэнт бас ярэ урт болж байгааг их юрн ин гэрэл зургийг яаж худалдаж борлуулах янз янзын зүйл төр ашиглах тохиолдлууд байгаа шүү дээ тийм гэхдээ гэрэл зургийг одоо ингэмэр юм би зүгээр ингэж бодож байгаа яд адагла нэг эстраан аваад гоё үлгөөд ашиглаж болж байгаа шүү тийм үнэн тиймэрхүү юм уучраа хийгээд эхэлцэн а юрн боллоо гэрэл зургийг Юу юм бэ? Бид нэр одоо биднээс юм жишээлбэл 96-оноос хайш авсан зурагнод ине тэр нэ тэхэр. Одоо болвол манад гэрэл зураг нэг жоохон тийм арилжааны царцраг явууцсан штт. Яг биднээс юм баримт гэрэл зураг, баримт зураг юу баримт гэрэл зураг болон гутай хэтэрхий нэгөө юу яха байлаа. Яг юм жинхэнэ амьдрал үзүүлэхээс илүү гойчлаад эсвэл хэд бараан бараан тал руу н ороод юмиг юм ингээд бодитээр харуулах нь бага болоод байгаа хэрэг. Жишээлбэл бид нэр баримт зург гэхэд дандаа харж байгаа юм өсвөл дандаа юм муу зург гэж боддөг байж болохгүй байх. Хар барааны үйл зүйлс. Тэр хар оройны үйл зүйлс. Аа гэтэл яг жинхэнээр биднüсийн яг амьдралд үйлжүүлж байгаа жинхэнэ бодит байдалд бас аймар гол юмнууд дөр зургнууд байгаа хэрэг. Тэрийг үйлдэл байх хэрэгтэй гэж боддог. Аа тэгээд биднüсийн яг энэ хугацаанд авсан тийм зургнууд нэлээн байгаа. Тэр мэригээ архив л гэдэг юм уу гэж бодоод байгаа шээ. Аа. Архивлаа тэгээд нэг архив гэдэг юм өсвөл юм ундаа үгийл гэж бодоод байгаа. Нөгөө нэг одоогадаадууд GTM images ч юм уу тийм агентлаг юунуудыг авах стандартних гой юм билэ тээ одоо бүх зургнууд нь ингээд тамгатай ч юм уу байралцсан. Тэгээд ямар хэрэглээнд яаж ашиглахсаа маарад юм үндлгээнүүд нь өөр. Тээ тэгээд одоо жишээ нь сүүлд нэг илг байх нөгөө уулзалтын дээр ярьчихлаа л тээ тэр хэлсэн монголчсан ярааних гой санагч зургийг төрөөслн гэж ярих хөстө. Тэр нь одоо номонд ашиглах юм уу, нэг удаа одоо эсвэл баримтат кинонд орох юм уу, эсвэл нөгөө хаан дээрээ гоё зураг таалагдав үлхэх юм уу. А бүхлээр нь оюуны өмчийн ингээд бүхэлтэн бодтолтож авах нь бол бүр маш өндөр үнэлгээтэй байна. А бусад төрөс тхэлх үйлчлэгэн юм өөр өөр байна гэдэг санаа их гоё санагдаад баг. Тэгээ бид нар одоо яг тийшээ орчих юм бол магадгүй таа хэдийн бас сонинсоо даа ирхвэс хүмүүс олон юм иджих. Одоо энэ тийнд нөгөө баримтат кино янз бүрийн нэвтрүүлэг, ном тохимол харж авах гэх Яг тэр судалгаа юм нь муу агаас болоод, тэр юм нь байгагийг мэдхгүйгээс болоод тутун үлтэйцэн, тийм юм аюу байгаад байгаа юм байна. Тийм, би яг наад одоо жишээлээ зураг төрөөслэх гэдэг ч юм уу тий. Зураг ер нь бол яг энэ гээд image ч юм уу одоо энэ юунод шүү дээ. Том газрууд энэ тэр magnum, magnum гэдэг шингэрэлцвнүүдэ бүгд энгэн яг тэгээд юу ягаад яг төрөөслээд тэрэн дээр чинь яадын билээ шүү дээ. Манад гониктээ төөхд байгаа л да жишээл нэг зураг ашиглачаад 500000 төгрөгөөр авч ашиглачаад 500000 хэвлдэх юм үү те аа гэтэл яг тэр жишээл хаана хэд ер нь яг тэр юуноодын туршлагыг юу мөнөөс үзэхэд ямар бүснүу так ямар хугацаата хэрэглэх үү энэ төднөөс нээр таарах байд темэл Хөрманатууд одоо зүв зэмрээгээ төвөөд арвуудахгүй орхолох л та. Хууль эрх зүй, хууль эрх зүй, тэр юм босчих юм. Шил хэдэн хув хаана хэвлэх вэ? Хэдийг хязатаа яах вэ? Яад түрээслэх? Нөхцөл, нөхцөл байдлуудаа бүгд энг ин тийм гарах. Тэр нь бол үүндээ яг юунуудад бол төвтөцсөн. Аа онлууст байна. Онлуусын төр одоо бид нэр жишээлбэл хуучин гадаа тэхэр орсыг л боддог юм шүү дээ. Одоо тэр байлаа одоо джинхнээсээ гжинхэн саялт ертөнцөд яг ингээд үсэх юм бол ингэж хэргэлдэг гэдэг нь тогтцсон юм бэл. Тэгэхээр яг бид нар яг тэмрүүг орох ч таах. А хоёрт тэр нэг зураг төрөөслөж юм хэргэлэхээс гадна энэ бас үсэжчээ бэлтэх хэрэгтэй юм бэл. А тий өдөөж үсэж хэргэлэх ч энтэр бэлтэх хэрэгтэй юм бэл эхгүй бол л одоо жишээлбэл надаа сойхон X төцхийн надаас нэг өөрхөөс тх хуучин зургийг асууж байгаа байхгүй яг тэр хүмүүс чинь тгэнгүүд нөө байгаа гэдэг ч дэгэнгүүд тэгэхээр тус олоочл гэж байгаа байхгүй тэгэхээр үгүй үгүй чи тос олмооргүй шүү дээ зүгээр ингэ би ч гэсэн талах өдөө би ингэж яаддаг ах ингээд шат торилж байгаа тасалж байгаа байхгүй. Тэгэхээр яг нөгөө нэг ингээд ер нь гэхдээ би бол энэ нэг тийм ү болцсон юм уу бүр ингээд яасан юм өгөхэд 96 онд бол ер нь зургийг хөдөлгөж авах түрээслэн гэдэг тухай юу ерөөсөө тийм ойлголт байхгүйсэн. Үг тийм ерөөсөө байх зоргийг чинь зүгээр ашиглаад өгүн яачаад өгьел гэдэгс. А одоо ч гэсэн ер нь тэгтээ харцангуй бас зург бас нэг энэ чинь бас яадгийн, зардгийн, үрдгийн, энэ чинь өөний оюуны өмчийг өндлөх хэрэгтэй гэсэн ойлголт болч. Би болчих. А тэгээ яг төрүүчийн яг хэлдэг тэр юунууд бол цаг үеийнхаа юугар тэгээд гараад орхол орхолта. Би бол одоо төрүүлж орсон, ихнес сүйлд орсон юм гээж та надаар ч юм уу энэ залгчуд бол хийхэл гэж отож байгаа. Юу нэ одоо ингээд гэрэл зурийн салбар гэдэг нь Монголын зам гад түвэл хийх л баг. Гэхдээ мэдээж Монгол гэрэл зурагчд олон гараас аль гэж та мэдээж хופдэ бодож байгаа. Тэгээд юу нэ одоо яг энэ залуучуудын тэй тайлтруу нэг яг юм үнэн зураг ингээд гялгар болон юм хүн зурагнуудын завсар яг бодит үнэн төрхийг ярьлаа шүү дээ. Тэнгүүд юу нэ одоо яг ингээд сурвуулчлаг гэдэг нь одоо яг энэ нэг бодит үнэн гин гаргах тухайд ярьж хэлэр та одоо ингээд нэг залуу гэрэл зураг сонирхчддаг юм тий Тэр хүмүүс зүгээр ингээд юм шипи маягаар өгөхөр болвол яг ямар сэдвгийг судал гэж хэлэх болоо аа за ер нь яг хоёлаа ингээд дэлхийн мэлхий хийж байгаа ерөнхийдөө бүх юмаа ингээд базаад жарья гэхний надад зөв ин юм бодлоо за Монголд гэрэл зург хөгжиж байна хөгжиж байна за ямар яаж хөгжиж байна тэгэнгөө дэлхийн гэрэл зург дээр одоо ингээд олон янз энэ төрлөд байна аа За Монголд яг ямар нэв илүү сайн өгч чаана гэвэл арилжааны гэрэл зур, коммерцкийг арилжааны гэрэл зур айгуу сайн өгч чаана. За ингээд тэр хүмүүс ингээд нэгэн төл хэрэгцээтэй бол тэр хүмүүс үн тээ. А зүгээр яг миний хүсэж байгаа юм нь юу вэ? Шил миний мөрөөдөж байгаа юм нь юу вэ гэхээр гэрэл зургийн хоорон бүтээлч тех болосоо. Тэр хүмүүс нь өөргөө илэрхийлээс ээ тээ. Шил би арилжааны гэрэл зургаар өөргөө илэрхийлэх боломж багх байхгүй. Тэр я одоо юу гэдэг вэ? Тэр зургаал зарахыг л бодож байгаа шүү дээ. За тэрнээс тэр хүнээс би тэр арилжааны гэрэл зурнуудыг хараад тэр хүнээс тэр хүний үзэл бодол, тэр хүний үзүүлж хийрүүлж байгаа юмыг ойлгохгүй эсвэл харахгүй байгаа. Яг хэ тэр хүн тэр зурга авна тэгээд тэргээр андерч бол мөржлийн гэрэл зург чинь тэнийг хийжээг. А биний хувьд болохоор яг одоо ингээ гэрэл зургийг сонгохд зал очод өөрөө өөртсөйгөө олгосоо чи ямар чиглэлээр ямаар байгаа юм те оролцооны хувьд одоо бай тийш гаяв те алига жолох го зург их хаваад багхгүй тэгэхээр яг гэрэл зураг гэдэг бол яг өөргөө илэрхийлэх урлаг багхгүй чиний өөрийнхөө ертөнцийг үзэх өөргөө илэрхийлэх юм те тэрийг яаж илэрхийлэх нь чиний өөрийн хэрэг аа гэхдээ чиний авж байгаа зург надаа хитрхи юу жишээлбэл нгийг доорооч хэрэглэхгүй тэгвэл чи өөрөө биш болчихно а эсвэл юм ийм гүн гүнзгий харуулж чадахгүй бол чи дотог зургч юм бол чи зүгээр ингээд бит ийм нас гэдэг богинохоо юм амар хурдан өнгөрч чинь тэгэхээр яг энэ хөн хугацаанд хэрвчий зурэг авч байгаа бол яөөрөө өөрөө гэлээ хэлсэн зөрөгтэй хийсэн зураг юм уу гэх юмэр баг. Одоо тийм боломжууд нь Монголд байна уу байна тэрийгөө үзүүлэх боломж байна. Чи ямар мэдрэгчтэй ямар ажил ихэлдэг байх нь хамхоо гэрэл зураггаар өөргөө илэрхийлэх асар их боломж байна. Тэрэн дээр чишилэлж генетер мэжэ юм эсвэл өлтөр ойлгомж юм эсвэл контемпорари юм эсвэл баримт туу эсвэл юугар. А гэхдээ яг тэрэн дотор чи өөрөнгөс өмтөрөхтэй л боловс. Тэгэхгүй болвол одоо ингээ дандаа даганд өрөөж эсвэл нёгийг хэлбэрхүүгээд нэг жоохон яг хүнд цайны чи хүмүүс дээ нөгөө доторхыг олсон сидүү болж өгөөж тэрний хэлж өгөх гэхээсээ илүү у юмиг ингээ гүнзгий судал ноцтой содсон тийм зургнууд аммар. Тэрийг аяг үзүүлмээр байна. Тэрийг төгс яг энэгээр нь би ингэж яваад ингээд яг энийг л үзуулчмаар. Тэр нь гэхдээ надад нэг хүмүүс хилдэг. Ям төгсхгүй байх тийм байдаг. А тэгэхээр нэг одоо ингээд хоруй өртөндч дээр ингээмдрийг өчнөө араа шин өчнөө хэлбэр мэйг. Тэрэн дотроос чи өөрөөр нэг туу хоороо өөрөөр зураг аваад тэрний нэг хэлбэр маяг асуулаадс. Тэр надад ягаад yeah, чинь Монгол нөгөө дэлхийн ямуууд өнцстэн. 700 мянган жилийн түүхтэй өнцстэй учраас Монголчуудын түүхийн баялаг асар боломж амирх. Би яг ингээд яг үнэхээр нэг юм төр төрх жинхэнэ одоо миний харвал одоо 150 дахь үеийн адуучны зураг яаж гаргах юм те. Би бол яг үүндээ элэхэд ингээл монголчоор нүүдэлчин মালчин гэдэг манай монголчуудын жинхэнэ нүүдэлчин амьдралын зургийг авцсан гэрэл зург ч юм байна. Бид нөр одоо жишээл хөдөөний ч хатынч яг жишээл яг нүүдэлчин амьдрал бүтэн жилийн турш яг амтрын зургийг авцсан юм байна. Тэрийг төгс özлцсэн юм байна. Гадны хүн ч юм уу аль нэг нь ирээд жишээл тэр нөгөө баян үлхэд нөгөө аланпоо ч химблээд нэг за за тийм тэрний хүний хөдөө ингээд нүүж байгаа тэр манер болвол яг ингээд юм игжихдээ үүнд очиад нэг долоо оноо даруун за гэтэл яг манай Монгол шилэлэл одоо юм ингэ ингээд нөгөө гойчилж юм эсвэл хэлбар үзүүлчихэд байдаг мөн чанарын үүсгэл тэгэхээр одоо нийгмийн одоо ер нь л бүх юм чинь дэлхийн нийтийн юм ба шүү юмныг мөн чанараар нь бодиттойгоор нь дээр нь уран сайхантай Тэгээ өөрийн өнгайста өгүүлэх хэрэгтэй байна гэдгийг л чиг хандлаган тийм багш. Тэгэхээр манай тэр чиг хандлага бошоохон болох юм бол хөдөлмөрлэх хэрэгтэй байна. Юм унших хэрэгтэй байна. Өөрийгөө зэгэлэх хэрэгтэй. Инийг хийм үзэх хэрэгтэй. Тэгээд хийх хэрэгтэй байна гэлэн. Тэгээд яг энийг л харуулах хэрэгтэй. Тэгэхээр одоогийн үе үеийн залуучууд ингээд хүмүүс ингээд цогцолж ярддаг. Иний чинь иний чинь ингээд нэг өдөр босгочоог нэг өдөр хийгээг. Тэгэхээр бид нэгээл ч өнгөрөөтөх хасаа илүү одоо ингээд яг их ноцтой андмар байна. Одоо бид нар хэдий болтол за зүйтэй ганц л одоо 50 дурамтаар л өлчөрөх болох гэдэг юм эсвэл би тийм л аппарат таа болов бүх юм хийчих гээд байна гэж бодхосоо илүү. Чи гол хана гол мөн чанараа олох юм бол гар утсаараа ч юм уу юу гарч хийж болно. Яаж үзүүлэх хэлбэр нь өөр. А юмны мөн чанарыг үзүүлж хэлбэл гоё байна. Ши шилжилтийн үеийн Монгол шилжлэлтийн үеийн залуучуудын харуулт. Одоо тэгэл янзүрийн одоо энэ би яг яг ингэ гэж боддог. Жишээлбэл манай Батөргэлийн өөрийнхөө тэр контемпорари янзүрийн аргаар илэрхийлж байгаа яв чи ингээд энэ үеийн нэг иймэрхүү залуусын хараа шин эсвэл байж байгаа байдлыг янз бүр үзүүлж байна. Манай энэ шинэ тэр залуучуудын амьдралын яг бодит байдлыг ингээд үзүүлж байна те. Өнөөгийн нийгмийн ингээд юм төрхүүд ингээд үзүүлж байгаа юм ортоллогууд байна. Тэгэхээр яг энийг ингээд нэг зэгчтэй ингээд одоо яг энэ үед ингээд хийчихлээ. Энийг ячлаа гэсэн тийм нөхөр үү, тийм. Тэгэхгүй одоо манай шиг ингээд одоо маний амдруулал дантай шилжилтийн юм болсоор байгаа дууслаа шүү дээ. Тэгэхээр бүгдээрээ шилжэж юм уу бүгдээрээ хайд явж дуусморгүй баг. Тэгэхээр одоо ихнээсээ ингээд залуучууд нь яг ингээд оо тэр одоо манай хэний тэр нэг цавруул нэг тэр нэг ийм ажил нэг гой болсоо нийг харуулчихдсан шүү. Тэгэ дараа нь одоо юу гарах вэ гэдэг ч юм уу. Тим хөлөөлтүүдийг би болохгүй. Ийм л юм гэсэн үг. Ер нь та энэ олон жилийн хугацаанд авсан энэ нийт гэрэл зураг эцэст нь дүгнэхэд ингээд яг ингээ өөртөө зориулж өөрөөхөдлөө авч явуусвал бусдын төлөө бусдад гэдэг хандлагаар авчихсан ба одоо нэг юм хоёр эхний ээлжинд эхний ээлжинд ерөөсөй юу юм бэлээ шүү. Нэгдүгээрт нэгдүгээр мэрэгжилч уус энийг үүрэг гэж байна тачид л сэтгүүлчээр а хоёрт бүх юуны зургнуудыг дандаа өөртөө зурж байв. Яа. Юусе энэ зургнуудын зураг тэр зургийг авснаар би өөрө хайшаал авдаг. Яа. Жишээлбэл би одоо ингээд янз бүрийн хүний хөрг авчаад энэ хүнээс нэг ийм гоё арааншн төрх гарчвал оо ямар гоё төрх авчих вэ. Тэгээ би энэ хүний төрхийг авсандаа баярлж байв. Тэр түүх мээн өшөө баяжаад urt түүх бол бүр гоё болно. Тэ. Яг нэгдүгээр хүн ер нь олонх энэ гэрэл зураг ер нь хүмүүс юм өөртөө зөрүүлчихдэг. Натурн тийм баггүй. Хүн чинь өөртөө зэтгэл зүрэхээр орж иймэн жинхэнэ бодит байдлын төр чинь өөртөө зөрүүлдэг. Тэрнээс биш би бол нэг хүн цагнт болохоор их хөрөнгө жийл гарддаг болохоос ши өнтер болгон ашигснараа их хөрөнгө жийл бол чадахгүй шүү. За Тэгээд манай подкаст үргэлж дөнгөж дүүлж байна. Тэгээд сүвлийн 1 2 3 асуулт байг. Аюу гурав. Тийм байна. Тэгээд манай Улаанбаатараас ярьж байгаа подкасты би хоёрын минд амар болон би хоёрын өрлөгийг явж яг өнөөдөр зуны play time дээр ярьж хоёр зочинтой ярьсан. Өнөөдөр яг альбиас тар тантай ингээд яг ховын өөрийн орн зайгаар аялж байна. Тэгээд бидний асуулт болохлээр ер нь соёлын тухай асуулт Юу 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 аймаар философикийн гүнзгий асуудал харилцох гэдэг хасайл зүгээр нэг өрийн салбар тоторхой л яриа. Би бол л ингээд олон зэрэм хүмүүс ингэж ярьэ, таны амьдралын өндөрлгөсгээд 60 нас гэдэг бол нөх аймаар өндөр нас биш, аймаар их юм үтцэн нас ч биш. А гэхдээ юм тоолцсон л бас. Тэрнээсөөс нэг тийм хүн болгон философтад хүн болгон аймаар ухаантай цэцэмэр юм хилээдэх юм хэлээд байх юмш. Тэгүр амьдралын туршлагасаа л ярьдаг баг. Тэр я гэрэл зургийн юугаар өцхөд бол зург авах их гэрэл зургийн соёлч гэдэг юм уу? Юу гэдэг бол би бол тэр хандлага монголчууд суугаа соль гэж боддог. Жишээ нь нэг нэгнийхээ зургийг хөндлөлдөг. Нэг нэгнийхээ зургийг оншрож ойлгохыг хичээдэг. Аа зурагаараа бас юмаа үргэлж гүйлэхыг хичээдэг. Өчр зүггүй авсан зург болгоно, шидэвэр авсан зург болгоно, од болоод зургчин болгон заавал алтны нэр төртөй болох шаардлагагүй шүү дээ. Зүгээр өөрийгөө илэрхийлэх, өөртөөгээ ингээд нэг өөртөө өнөч бөөндс юм аа хуваалцах тийм боломж л гарч ийлвэл би бол гоё л гэж боддог. Энэ тэрнэл миний одоо юу гэдэг хамт хандлагал я энэ ч л одоо тэр хүний аттай э, юу гэдэг дүр төрхийг тодорхойлж байгаа ямар байга байдлыг тодорхойлж байгаа хэлбэр л гэж боддог. За 2 3 асуулт нь шийд хариулцсан. За ингээд манай улаан амтраас ярьж байгаа подкастын одоо шинэ өлтрлийн анхны дугаар. За яг хөөе яг дараалалар бол 22 дахь дугаар. Монгол улсын соёлын гавцтгалтан гам агентгийн үүсгэн байгуулагч, гэрэл зургийн сурвалжлагч цацрал тах одоо бидний барьлыг хүлээ авч ингээд маш сайхан удаан гоё яриа өрнөөсөн танд одоо маш их баярлалаа. Таны ярианаас маш олон зүйлийг ойлгож мэдлээ. Ер нь нэг юм сэтгэлд үрм болоод тэгээ яг яг отов би мэдэрч байгаа зүйлээ аюу сэтгэл дүүрэн байна. За. Тэгээд танд урилга хүлээ авч оролцсон нь маш их баярлаа. За, хоёрдуг даймжилт гэсэн баярлалаа. Хөшөө мондог гэрэл зургууд авч бид нартай үйлдэгээрээ. Тийм тэгээд таны ном ийм одоо юухан багт. Таны одоо олон олон гоё гоё номнуудыг хүлээж ийн ерөн хаалц. Ном хийх чи амар л та. Бид нэр таван сарт нэг гоё юм ярьц. Бид нэг одоо ном Хүмүүс ингээд идэх байхгүй нөгөө нэг ингээд ингээд л хийчих та бол байгаад аагаа гэхдээ чи яг эцээ эцэст нөгөө нэг юм ингээд базаад нэг юм хэлбэр болгочих чинь тийм амаргүй идэх байхгүй та түрүүн олноос салбар зураг авсан болохоор дандаа дуцна дандаа одоо нэг инг чихэл гэдэг нь яг тийм үргэлж байдаг байхгүй тэгэхээр ер нь боллоо наадчихын нөгөө нэг шал өөр хүмүүс хийх ажил хэлээ Мм. Чиний манай яад зуркач хүн л болохоор дизайна хийгээ, зурага аваад, тайлбараа бичээд, маркетинга хийгээд, тэгээд хөвлөвлөх, нөө спонсора хийгээд те. Энийг нэг хүн хийнэ гэж амар их community-г сайн менежер авах. Тэгээ тий. Тэгтэл одоо нүдэн дээр энэ япончууд зөв зөвөр зүрэс авсан зургаал өгч чиж. Тэнгөөд нөгөөтх нь зургийн өнгийн ялгаа, зургийн сонголт, ямигийн ягаад гаргаад өгч. Яг үү тэгэхээр бид нар мурдх шиг нэг юмшээд багаараа ажиллаад ёогар ажилт дийм болохгүй бол дандаа нэг нүдэлч хийний характеррахгүй наадагч нэг хүн бүх юмөө хийдэг тэгэхээр би чамаг нэг нүдэлч юмнасаа салаа гэдэг чинь энэ ч ин л хийх юм байна тийм байна зөв зөв санцсан усч гэсэн бас яг ойлгосон баха тийм за баярлалаа дараагийн гоо уралцгаая төр баярлалаа баяр та одоо гээд гурлаа зургийг автуулээ сайхан шаалаа даа гэдэг